За тэгээд энэ нэлтгэлийг яагаад илтгэсэн? Ер нь бол энэ нэлтгэл бидний тавчхай ер нь гол нь бид та бүхэн нэгэн чухал санааг бас төвшүүлэхтэй байгаа. Тэгээд өнгөрсөн жил энэ жил шүү дээ. Дэлхийн монголчууд хөтөлбөр бол батлагдсан байгаа. Тэгэхээр дэлхийн монголчууд хөтөлбөр батлагдхын өмнө бол бас диаспорын бодлогыг замын зөвлөлийг яаж гаргах вэ гэдэг асуудал урчсан сургуультай өгсөн цахим хөтөлбөрийн зөвөөс тэнд бас хамтарч боловсруулж санал болгох хэрэгтэй бол орсон юм байна. Тэгээд энэ дор сурвалжинд тавьсан байгаа. Энэ сурвалжинд дагуу ер нь бол замын зөвлөлд гарах тийм 5 үе шат. Тэгэхээр эхний зорилго болон хамар хүрээг тодорхойлох хэсгийг бол бид нээс хийчлээ гэж. Өөрөөр хэлбэл хэм голчд хөтөлбөр гарцсан. Энд дээр бидний тодорхой хэмжээг үүсгэсэн. Одоо дараагийн асуудал юу вэ гэдэг? Диаспорыг бүрэн тахин мэдэх асуудал хэрэгжсэн бэ гэдэг дээр одоо дараагийн гол асуултыг өвчлөх гэдэг юм аа. Тэгэхээр энэ дээр диаспора гэж юу вэ гэдэг тодорхойлт их олон тодорхойлт яг тогтсон нэгдсэн тодорхойлт байхгүй гэсэн. Энэ доор сувжийн дурдсан байгаа. Энд байгаар бол диаспора гэдэг бол тодорхой нэг угсаатны бүлэг өөрийн их нутгаас хол оршин байхч өөрийн онцлог түүх, соёл, хэл заншил, нийгмийн статусаа оршин суугаа улстай тогтвортой хадгалж бие даан оршин тогтнох чадвар бүхий нийгмийн институтыг хилнэ гэж. Тэгээ Монгол улс түүхэнд энэ өөрийн үндэсний шин чанарыг олж хөгжөлтөө бол бусад улс орнуудад шилжин сууршиж тэдний соёл иргэншлийн төлөөд авцсанч хийсэн яг үндэсний гэсэн шин чанаа хадгалж үлдсэж чадсан цөөхөн үндэсний нэг бол Монгол гэж хэлж болох бах. Тэгэхээр энэ зүгээр утгаараа бол Монгол улс бол түүхэнд үлдсэн томоохон үндэснүүдийн нэгэн байдал өөрөнгөс нь диаспора бүтээсэн үндэс тийм аа гэж хэлж болно. Тэгээд энэ манай Сэрдэм докторийн шилжүүлэн технологийн сургууль дээр зохион байгуулагдсан юм. Монгол дахь миграцийн түүхэн өөрчлөлтөө сэдвээр илтгэл тавьсан байна. Энэ илтгэл дээр их англилыг таахын төлөвлөж өгсөн юм. Тэгэхээр энэ бол зөвхөн гурван бүлэгт хуваачаа гэж. Нэг нь бол дунд болон эртний буюу Чингис хааны байлдан дагууллаа Монгол Улсын хаант усуудын үеийн диаспора гэдэг. Тэр үед үүссэн диаспора. А дараа нь үеийн шинэ үеийн буюу 20-р зууны эхний үе. Өөрөөр хэлбэл бидний түүхийн эрхээр 20-р зууны эхэнд хэдийн гадна диаспора болж үлдсэн энэ хэсгийг бас хоёр дахь хэсэг ангилаа. Тэгэ урд нь бол мэдээж орчин үеийн буюу сүүлийн 25 жил үүсэт байгаа диаспора нарын сэм гурван бүлэгт ангилж үзсэд энэ гурван бүлэг ангилтаа бас тусаалan авч үзэх шаардлагатай маа гэж. За тэгээд та бүхэн зүгээр төлөвлөх үүднээс бол дэлхийн монголчуудын диаспорагийн юм зураглалыг бас өөрсдийн хэмжээнд хийж харуулахыг зорьлоо. Тэгээд энд бол та хүмүүс бас төрөөнийх нь бол 1-р үе шатдаа ангилж байгаа. Энэ бол 11 оны үндэсний хувьсалт тэр үед бас төрөөний хэлсэн түүхэнд тэгээ ирэхээр диаспора болж үлдсэн. Тэгтээ их том хүчрэг байж чадсан диаспорын төлөөлөл тэдний төлөөлөл болсон хүмүүсийн зургийг харуулж зорьсон юм аа. За тэгээд бид төрөний 3 ангил одоо тэгвэл дэлхийн монголчууд хөтөлбөрт ер нь хамар хүрээгээ яаж тодорхойлсон юм бэ гэдэг асуулт. Тэнд бол ялангуяа хоёр дахь асуулт аа эхлээд бол хэдийн ч одоо монгол иргэд гэдэг асуулт ярьсан. Дараад нь монгол иргэдийн холбоо иргэдийн санаачлалд юм чих ажил хийж байгаа. А дөрөвт нь болохоор орсон нэг чухал багц хэсэг нь болохоор монгол хэл соёл урлаг зан заншлыг өвлөгч ард түмнүүдийн соёлын солилцоо харилцаа хамт ажиллаа дэмжих ажлын үүд гэж бүлэг ажлууд бол хөтөлбөрт орсон байна. Энэ бүлэгт бол бидний төрөний хилдэг өмнөх хоёр ангилалд нь хамаарахдах диаспора чиглэгдсэн тодорхой хэмжээний ажлууд бол бас төлөвлөгдөж орсон байна. Сайшаал байна. Тэгээд миграцийн шалтгаан ингэж таван
үеийн шалтгаан явж утсан байдлыг та бүхэн танилцуулъя. Тэгэхээр нэгдүгээр нь бол энэ механик хүчин зүйл. Өөрөлд хүмүүсийн сайн дурын хүсэл эрмэлзлийн шалтгаан. А нөгөөх нь бол хүн амын зүйн өсөлтийн шалтгаан. За тэгээд гуравт нь бол эдийн засгийн, дөрөвт нь нийгмийн, тавд нь улс төрийн гэсэн ийм шалтгаан, таван шалтгаан байна гэж ангилж утсан. Энэ нь ангиллыг та хүмүүс танилцуулах үүс юм аа. За дараа нь энэ сайн дурын Джеспаранд бас энэ дөрвөн хүчин зүйл байна. Нэг нь бол цагаан арын хүчин зүйл, өөдгөн хөдөлмөрийн, гуравт нь гэр бүлийн, за дөрөвт нь нийгмийн үйлчлэл авах. Өөрөөр боловсрол эмнэлэг бусад үйлчлэгийг авах гэж хэлийн гадна оршин сууж байгаа амьдарч байгаа юм уу зорчиж байгаа хүмүүсийн бүлэглэлийн явж байгаа. За тэгэхээр бидний хувьд бол мэдээж бол зөвхөн миграцийн шалтгаан хүн амын өсөлт бол байхгүй. Энэ бол бидний шалтгаан байх биш үү? За улс төрийн шалтгаан сүүлийн 90 оноос хойш гэж байгаа учраас бол энэ бол нэг тийм шалтгаан бол биш. Тэгэхээр нөгөө гурван шалтгааны үднээс бол миграц явагдаад байна. Өөрөөр хэлбэл шилжин суршилт хөдөлгөөн бол явагдаад байна гэж. За дараагийнхтэй нь цагаан хүчин зүйлийг бол нэх юу гэж үзэхгүй байна. Гэхдээ энэ диаспорыг миграци авч үзэхдээ бас гадаад дотоодын гэж ангилж үзвэл зөв дотоодын үед бол өөр асуудал. А яг гадагшаа шилжин суршиж байгаа шалтгаан бол цагаан хүчин зүйл бол их байхгүй хаа гэж. Тэгэхээр энэ сүүлийн 90-аас хойшх ер нь бол зөв шилжин суршилт бол эдгээр газруудад гэхдээ энэ бүх газрыг хамруулагын зүгээр энэ томоохон юмнуудыг тэмдэглэхийг зорьсон бас орхигдсан зүйл явуулчлаараа энэ зүгээр бидний өөрсдийн таахынд харахад өхөн болох үднээс хийсэн зураглан байнамаа. За тэгээд энэ диаспорал миграцийн талаар төрийн ямар санаачлалууд явагдж байгаа гэдэг бас цомхон гэхдээ бидний их ойрхон жишээнүүд авахыг үзсэн. Гэхдээ энэ дээр бас таахын нэг зүйлийг ойлгоорой. Хэрвээ хаягдсан юм уу дутуу орхигдсан зүйлс байвал бас өшөөнөц ер нь зүгээр таахын бас нэг товчхон танилцуулга үднээс бол оруулсан зүйлс юм. Тэр бас эхнийх нь бол 2009 онд бол ерхий сайдын зүгээс бол гадаад цагаан мөнгөчүүдэд их ондоо ирэхийг уриалсан энэ уриалга загтал бол бас нэг санаачлал мөн гэж бодож байна. А нөгөө талаас бол 2010 онд бас ерхий сайдын дэмжлэгтэй байгаалсан эх орны хөгжилт бидний оролцоо сэдвтэй гадаад мөнгөчүүдийн автор чуулга уулзтгийж болсон. За 11 онд бол Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс бас олоолаа балий гэдэг уриалга дэвшүүлсэн байгаа. За 13 онд болсон энэ гадаад амьдарч байгаа монголчууд сонгууль өгсөн энэ асуудал бол яагаад гоо төрийн усны санаачлах энэ бол дэвшил байсан. Одоо бид бас энэ хурлаарчсан сонгууль ирэх асуудлаас хэвээр ажилтгий сайжруулах тал байж байгаа. За 14 онд байгуулсан өрөөлөл өнөөдөр бид нар чуулж байгаа энэ чуулгын анх дахь чуулга уулзалт болсон бол бас том санаачлал. Энэ мэнд эргээд төр бас хэлийн чадах ба энэ олон диаспорыг нэгтгэсэн нэг бүтцтэй бол тэр бүтцэд амжиж болгоё гэж үлдэг том санаачлал юм аа. За тэгээ 16 онд дэлхийн монголчууд хөтөлбөр олсуулагдсан. За тэгээ бас бид энд чуулгаа сууж байна. Чуулаа сууж байгаа гэжлаарэ. За энэ дээр орчлуулсан зүйл байлгуулчаа энэ зүгээр би жишээ болох үднээс өөрсдөө хамгийн ойрхон шинүүдээс бичсэн байгаа. Ийм зүгээр орхигдсон санаачлал байвал бас өшөөнөөс. Тэгээд за мэдээж бол нэгний байгуул иргэдийн санаачланд бол хилийн чанд байгаа монголчуудын сүлжээ үүсгэж олдсон анхны цахим сүлжээнд үүссэн бас цахим ууц сонин телевизөөч байгуулагдсан бах бас эргээд хоорондоо холбох мэдээс ойлцох эвлэн нэгдэх үйл санаачлууд бол явагдсан. А түүнээс гадна бас Монгол дөрөвдөн чиглэсэн тодорхой санаачлууд гарсан юм. Энд бол за Монголын Монгол төсөлөөр хэрэгжсэн тасан үс төслөөр түүнээс гадна 2009 онд цахим өртөө холбооноос санаачлаад Афганистаны хазар нуудад бол бас тэтгэлэг олох үднээс бол тэтгэлгийн хөтөлбөр санаачлаад энд болсон соёлын шилжилтийн тухайн явдлаа хамтлаад бол тэтгэлэг зарласан хазарын дунд сонгон шалгуул зарлаад хамгийн шилдэг гэж үлдсэн 3 хазар оюутны бол Монголд 5 жилийн хугацаанд сураа төгссөн тэр хүмүүсд мэнд 2-4 төгсөөд
зарим нь буцаад тэндээ бол төрийн албанд ажиллаж байгаа, зарим нэг нь Швейцарт Пакистан сурчаг хэмжлэл авч байгаа. Гэхдээ энэ гурван хүн бид нэр тодорхой хэмжээний жим татаж чадсан. Тэрний араас 30 хазар оюутан одоо сурч байгаа. Хувийн болон бус шугамаар орлоо. Тэгэхээр энэ жим татны дүүл эргээд Монгол төрөлтөн Монгол өксатны гэж үзэж байгаа хүмүүсийг эргээд Монгол татах. Тэгвэл бас оюуны хэсгийн татах энэ алхам бай. Энэ тэтгэлийг бидний цааш үргэлжлүүлэх гэж байгаа. Ирэх жилээс бол бас энэ нь 9 газаас 9 хүн бас авчих юу яг чад. Тэгэхээр энэ үе шаттай ихтэх юм. Эргээд бас сангуучлах асуудал санаарах зүйл юм аа. Тэгээд энэтэй холбоотой бас 2011 онд бол хөх хэрэгээ гэсэн санаачлалыг бас гаргаж ирсэн. Тэгээд энэ бол юу гэхээр төрөний мэнэлдэг оюуны чадвартай өндөр мэрэгсэн Монгол төрөлт хүмүүсээ эргээд Монголд удаан хугацаа ажиллах боломжтой нь болох. Тухайн үед яасан гэвэл үндэсний хөгжиж шинтгэлийн хороноос гарсан мэдээлэл зөвхөн уул уурхайн хэд 30 мянган мэрэгсэн ажилтай 8 мянган ирсэн шаардлагатай. Тэр бол яг Монгол улсад байгаа хүмүүсээс зөвлөөлөхөд өгөөс өгөхгүй. Тэгэхээр тэр бүтээн байгуулалтыг хийгэнт бол нийт гаднаас хүн авчирвал бидний бас Монгол төрөлтнүүдээс бидэнд ирэхтэй хүмүүсийг бас шийдэж авчихын гэдэг бол өөр асуудал юм гэж байлаа. Санаачлал гаргаж ирсэн ба. За тэгээд сонгуулийн гадаад байгаа монголчуудын сонгуул санал өгөх талаар нэр сонгуулийн эрхийн талаар бол маш олон иргэний байгууллагууд бол хамтарч дуурсан, иргэд дуурсан. Ингээд хамтарч ажиллаад бас төрхөн үр дүн үүссэн. Нүүдлээс бол заавал монгол хэл соёл заншлыг төгөх сайдэр маш олон үйл ажиллагаанд явж байгаа. Энэ чуулганы бас нэг хилцүүлийн нэг сэдэв болж байгаа. За тэгээд гол төвшүүлж асуулт ерөөсөл юм. За өмнөхийн хоёр үе шатаа бодъё. Сүүлийн 25 жилийн үүсэд байгаа энэ диаспора нарыг бид нэр диаспора бол миграцийн талаа яг тогтвортой хийж байгаа судалгаа байна үү гэдэг. Одоо зөвхөн зарим нэг төслүүдийн дид байдлаар жоохон судалгаа хийж явуулж яг энэ тоймтой судалгаа хийж байгаа юм. Одоохондоо их хор. Шинжлэх технологийн сургуульд эдгээр хурл хийсэн. Тэнд бол нэгтлээ хилцүүлэгтэй явж байгаа боловч яг үндсэн хэмжээнд тийм тоймтой том юм байна үү. Тэгэхээр гол төшөөлөх гэдэг санаа юу юм бэ? Бид нэр дэлхийн монголчууд хөтөлбөрт бол хоёр янз юм бол оруулсан байгаа. Сонгогдсон байна. Нэг нь бол 3 сараас дээш гадаад орч байгаа болон банк оршин сууж байгаа иргэдийн бүртгэлийн асуудал байгаа. Нөгөөх нь болохоор энэ гадаад байгаа иргэд иргэний байгууллагуудын мэдээлэлээс авсан. Тэр нь бол сан үсэх тоо бүтгэлийн асуудал. Тэгэхээр нэг нь бидний тоо бүтгэлийн асуудал одоо эхэлж байгаа дээр бас нэг төшүүлж байгаа асуудал нь зөвхөн тоо бүртгэл биш. Тэнд үүсэж байгаа диаспора нарын хэм шинж яг учир шатгаанд нь уйлдуулж гаргаж хийх том судалгаа нэг хэрэгтэй. Тэгэх юм бол тэд нар чиглэгдсэн өөр өөр бодлого юм. Нэгдсэн нэг бодлогоор явах хэрэгтэй. Өчигдөр бидний чуулган хэлцүүлгийн хувьд харсан шүү дээ. Солонгостой монголчуудын тавьж байгаа асуудал нь өөр, нөхцөл байдлын өөр, Туркийн өөр, Америкийн өөр. Тэр дотор хот хотуудаас хамаарч өөр. Оюутнуудын өөр. Ингээд ихэр бид нэр тэр диаспора миграцийн учир шалтгаан тэдний үүсэж байгаа өөр нөлөө за хор хөшөлттэй ч юм уу. Тэгээ тэрний өөрчлөлтийг хийх юм тогтвортой судалгааны бүтэц юм уу? Бүтэцний бий болох нь маш чухал юм а гэдэг энэ санааг л хол нь тавих гад. Тэгжээч бид нэр дэлхийн монголчууд хөтөлбөр бол бусад төрлийн бодлого хөтөлбөрүүд бодлогоодыг тэрүүнтэй уялдуулж явуулах шаардлагатай маа гэдэг ийм санаачлыг гол нь хөрхийд өссөн маа. За тэгээд сүүлд нь бол мэдээж одоо үед энэ хэлийн чадвар монголчуудын зөвлөл бол төрийн бас гадаадаа монголчууд хөрөх гол сүлжээ болж байна. Нөгөө талаас бол тэнд байгаа диаспора нар тэдний гол төлөөлөлүүд энэ холбоод юу гэж болохгүй юм сайн дураараа маш хүчтэй явагдаж байгаа үйлдэлүүд тэднийг яаж ашиглах юм бэ? Тэднийг зөв ашиглах ямар боломж байна гэдгийг асуулт бол давхар тавьж байна. Тэгэхээр энэ дээр бас бид нэр өөр бодол өөрөлдөл холбоод зөвлөл за тэгмүүдэр ч юм уу явахаас гадна яг сайн дураараа хувь хүн эсвэл бүлгийн хэмжээнд маш хүчтэй байгаа тэр хэсгийгээ бид нэр яаж ашиглах вэ гэдэг дээр бол том бодлого усулж ажиллах хэрэгтэй маа гэсэн санлыг энэ чуулганы өрхөд зорьсон аа. За анхаарал хүсэн баярлалаа.
Аа сайн байцгаана уу. За би 20 минутын 10 минутын надад оногдсон байгаа бидгээд авчхан хурдхан ярьчих. Ерөнхийдөө илтгэлийн сэдв маань би яг 2 жилийн өмнө энэ сэдвээр илтгэл тавьжсэн тогтолцооны заагур гэдэг. Тэгэхээр одоо энэ тогтолцооны төвчэн гэдэг сэдвээр ер нь бид нар энэ өнгөрсөн 20 хэдэн жилийн турш ямар үе шатыг туулаад өнөөдөр энд хурамчлаа сууж байна. Зүг зүгээр хурлын зар тараад ингээ хүрээд иргүү. Эсвэл тодорхой түүхэн үе шатыг туулаад энд ирүү гэдэг. Тэр ерөнхий дүр зургийг үзүүлэх зорилгоор энэ илтгэлийг тавьж байгаа юм. За тэгэхээр цаг хугацааны хувьд үнэ хідэн үеийг тоосолдо энд 90 оны эсвэлээс 2000 оны ихэнх үеийг. За эхний багт нь би нэргийн өөрсний үүсгэл санаачлагаар ямар хөө үйл ажиллагаанууд хийгдэж байсан. За тэр үед бол төрийн зүгээс ямар бодлого хөтөлбөрүүд хэрэгжиж байсан талаар мэдээлүүдийг жагсаасан байгаа. Тэгэхээр 90 оны сүүлээс 2000 оны ихэнх үед бол ерөнхийдөө хэлийн чандад зорчих монголчуудын тэг ихний хөдөлгөөн үүсэж тэнд бол айхтар бийдсэн холбоо бий болоогүй. Ер нь иргэдийн сайн дурын санаачлалууд бий болж ирсэн. Захин мөртөнцөөр бивээний олж нөхрөлх ийм орлогууд бий болж ирсэн. Тэгэхээр бол хамгийн ихдэр Monastery-ийн чат гэж шивэдэд үйл ажиллагаа сервер мэдэгсэн. Энэгээр бол олон хүмүүс хоорондоо холбогддог байлаа. Үүндэр зөвлөө захин мөртөө сүлжээ гэж 1909 онд байгуулагдж байгаа зан гол удирдлага нь Англиас явагдажсэн, Америкаас. За ингээд таран герман conference.com гэдэг бас веб хуудас ажиллаж хийжсэн импортер хуудас та хүмүүс энд бас олон хүмүүс тэнд үйл ажиллагаанд нэгтгэж оролцсон залуучууд харагдаж байна. За ингээд мөн германд бас замдан ком гэх иймэрхүү гадаад байгаа монголчууд өөрсдөө мэдээллийг солилцох ийм оролцоод энд явагдаж ирсэн юм а. За энэ үед бол төрийн зүгээс тодорхой гадаад байгаа монголчуудад зориулсан тийм бодлого хөтөлбөрөөс илүүтэй ерөнхийдөө тийм төрийн сангийн нэг тийм тэтгэлгээр суух тийм хөтөлбөрүүд үндсэндээ явагдаж байсан. За ингээ 2000-аас 2000 ингээд энэ 10 жилийн хугацааны эхний үеийн эхний 5 жилийн багцаа энэ үед бол за энд бол бас захим хуудсууд бол ингээд мөн олон янзаар төржсэн та бүхэн орлоо гэж ер нь олон янзын мэдээлэл коммент тэр үед үсчихсэн байх. А за үүнтэй зэрэгцээ монголчуудын холбоод яг төрж эхэлсэн. Эндээс бас бивээний олоо таньсан тодорхой үйл ажиллагаануудыг хийх зорилготой хамт олон үүсэж газар газрын холбоодууд бий болж ирсэн. За ингээд бас тодорхой үйл ажиллагаануудыг уламжил болгон хөвшүүлж эхэлж байсан. За мөн гадаадын байгууллагуудтай хамтран ажиллах тийм хэлбэрүүд бий болж ирсэн. За үүний нэг тодорхой шил Герман Монголын гүүр гэдэг байгууллага бол одоо 10 хэдэн жилийн түүхтэй энэ байгууллага байна. За тэгээд Японд Таврын баяр гэдэг энэ үйл ажиллагаа бол бас тухайн үеийн шиг одоо болтол зохион байгуулагдаж байгаа. За Монгол орны хөгжил гэсэн чуулга бол Танклон зохион байгуулагдаж байгаа. Одоо жил болгон хийгээд 12 дахь удаага зохион байгуулагдсан байгаа. За ингээд баяр наадам сахан сар хөгжлийн баяр гэдэг ингээд ийм уламжил болсон баярууд бол ингээ хэлбэршээд ихэлсэн өөрөд тодорхой зохион байгуулалтсан хүмүүс хийж ихэлсэн байгаа. За мөн оюуны чуулга уулзалтууд бас энд тийгжилээс 2002 онд Герман Японы залуучууд нийлээд гадаад байгаа суралцагч төгсөгч Монгол оюутны залуучдын чуулга уулзалтыг хийж ирсэн. Ерөнхий сайд энэ хоёрын гон тэр үед байсан тэр үеийн ивент тэтгэлгийн дор за мөн Солонгос тул эрдэм шинжилгээний хурлууд ингээ уламжил болсон зохиогддог байсан. Төрийн бодлогын хувьд бол ерөнхийдөө тийм бас хөдөлбөр гадаад байгаа монголчууд зориулсан хөдөлбөр бодлого бол байгаагүй л дээ. Яг нь төрийн сангийн тэтгэлгийн сурах хөтөлбөрөд үргэлж хийж за мөн харин бол нэг хамгааллын яам тэр чиглэлийн бодлогын яамс бол гадаад байгаа ажиллаж байгаа бас тодорхой хугацаагаар ажиллаад эхэлсэн монголчууд байсан учраас тэдний нийгмийн даатгалын хөрөнгөлөлийг нутаг үзэх үед нь яаж авах вэ гэдэгтэй холбоотой ялангуяа оршин холбооны ус зэрэгт бол гэрээ хэлцүүд хийгдчихсэн юм яагаад. Ангад бол яг төрийн яамдууд бол өөрсдийнхөө бодлого чиглэлийн хүрээнд гадаад байгаа монголчуудын хэсэг бүлэгтэй холбоо тогтоох тийм байдлаар ажиллаж байсан. За ингээ 2000-аас дундаас сүүл үе. За энд бол нэлээд өвчөж эхэлсэн байгаа. За ингээд бол холбоод бол нэг холбоод биш дотроо бас ингээд өөрсдийн чиглэл зорилгоороо салбарсан салбар дэд одоо гэдэг юм уу тийм өөр тусдаа холбоодууд бий болж эхэлсэн. За тухайлбал спортын шинэ чанартай холбоотой байгууллагууд янз янзын спортын арга хэмжээнүүд улс төв хоорон зохион байгуулж эхэлж байсан. Эмэгтэйчүүдийн асуудлыг одоо хөндсөн ийм байгууллагууд бий болж ирсэн. За боловсролын хүмүүнлэгийн соёлын одоо байгаль орчны хамгаалах гэсэн олон янзын итгэх санаачлал, иргэдийн итгэх санаачлал ийм байгууллагууд гадаад төс, гадаадын байгууллагуудтай хамтарч Монгол төсөл хэрэгжүүлж эхэлсэн ийм үе шатуд байгаа. За ингээд энэ Монгол хэлний сургалтууд явуулж байгаа. Одоо энд Америк нэгдсэн улсад яж байгаа Монгол хэлний сургалтууд 10 дахь удаагаа хийсэн. Тухайн үед бас ингэж байсан. За
гадаад байгаа монголчуудаас орноор юу болсон тоо бүгд тэдний сонгуулийн эрхийг баталгаажуулах давхар хаяалын асуудлуудыг хөндөж ирсэн. За энэ захин бүртээ холбооноос нэгэн хэдэн удаа хөтөлбөр үйл ажиллагаа зохион байгуулалт байсан. За энэ дүндч одоо мөн сонгуулийн хуулинд хэлийн чанд байгаа монголчууд сонгуулах эрх нь бол хууль бусаар баталгаажсан юм байна. Төрийн бодлогын хувьд бол одоо бас янз янзын орлогууд хэрэгжиж эхэлсэн. Боловсрол шинжлэх ухааны яамаас тухайн үед бол гадаад төгсөн залуу үйлдвэрийн улсын зөвлөгөн гэдэг арга хэмжээ захин бүртээ холбоотой хамтран хийж байлаа. За сонгуулийн эрхийг баталгаажуулсан хуулийн заалт бий болсон. За сая мөн энэ сэрдрам доктор энэ лотоо тэр хоёрын хэлхэд дээр тусгаглаа тийм ээ. За мөн нийгмийн даатгалын хуримтлын нөтгөрөн бусаартай холбоотой бусад орнуудад солонгос болоод энэ монголчууд олноор байгаа орнуудтай холбоотой энэ пош хэмээд орнуудад гэрээ хэлцүүлэлт хийгдэж эхэлсэн байсан. За мөн өмнөхтэй айл төрийн яамдууд бол өөрийн бодлого чиглэлийн хүрээнд гадаад байгаа монголчуудтай хамтарч ингэж ажиллаж байлаа. За ингээд 2010-аас 14 оны хоорондох үйл явцыг ажиглах юм бол за ингээд холбоод бас ингээд тал талдаа улс улсад нэг нэг холбоо байгаад хэвш хоорондоо нэгдэж нийлэх гэсэн юм чиг хандлагууд бас үүсчээс энд бол Европ Монгол нийгэмлэг гэдэг бас нийгэмлэг байгуулж байгаа. Энэ бол Монгол орны хөгжил чуулганы 7-р шуулган дээр Европод үйл ажиллагаа явуулдаг холбоодууд ирээд бид нар яг адилхан үйл ажиллагаанууд явуулдаг юм байна. Тэгэхээр одоо нэг юмгийн давтах хэвш тодорхой юм дээр хамтарч ажиллаж байгаа гэсэн үгнээс 10 онд Бельгид ийм нийгэмлэг байгуулж байсан. За мөн ингээд холбоодууд бол тухайн улс орндоо үйл ажиллагаанд багтхын хэрэг тухайн улс орнд байгаа одоо Монголтой сонирхолтой Монгол үйл ажиллагаа бол сонирхолтой бизнес юм болоод олон нийтийн байгууллагуудтай хамтарч ажиллаж эхэлсэн. За энэ үед бол яг одоо төр бол нэлээд анхаарч эхэлсэн л дээ. Энд бол зөвгийн үр хөтөлбөрийг боловсруулсан. За ингээд зөвгийн үр хөтөлбөрийг хэлийн чанд монголчуудаа хамтран ажиллах зөвлөлд зөвгийн үр хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм зөвлөлд тэр ажлын алба бий болж байсан. За ингээд энэ ажлын албаны анхны арга хэмжээг нь одоо захин бүртээ холбооноос бид нэр хамтран зохион байгуулж эх орны хөгжил бидний оролцоо чуулганыг Улаанбаатарт зохион байгуулж ирсэн. За мөн 2011 онд Герман Монголын гүр энэ зөвл ажлын албатай хамтраад мөн бас яг энэ чуулганы хаягдлыг Берлин хотод хийж ирсэн. Тэгэхээр бас Берлин хотод байсан тэр чуулганд оролцож ирсэн залуучуудаас энийгээр байна. За энэ зөвгийн үр хөтөлбөрийг бол таахан бүгд эрдэмж байгаа хэлийн чанд байгаа эрдэм боловсролтой залуусаа нутагт нь нээж ажиллуулах, нөтгшүүлэх ийм зорилготой хөтөлбөр байсан. За тэгэхээр энэ үеийн ямар ерөнхийдөө загвар ажиллаж ирсэн гэхээр тэр засгийн газрын тэр бодлого хөтөлбөр хэрэгжүүлдэг алба. За тэгээд тэр албатай бол хэлийн чанд байгаа холбоодууд ингээд нэг нэгээрээ харьцаж ирсэн. Яг тийм одоо хэлийн чанд байгаа монголчуудын үрс өмнө тулгарч байгаа асуудлыг нэгтгэхээр тэр ажлын албанд хөрвөх хүс юм. Ян занзын холбоо, одоо Англид байгаа холбоо, Солонгост байгаа холбоо манай асуудал юм байна ингээд. Тэгэхээр олон асуудлуудыг нэг газар төлөвлөхээр нийтлэг шийдвэр гаргах хэрэг төвөгтэй байсан тоо шин. За Америкт байгаа монголчуудын холбооны асуудлыг шийдчихээд Японд байгаа шийдэж болохгүй юм болчоод байсан. Тэр энэ бол бас өөр тэр ажлын албаг ажиллахад их төвөгтэй байсан. Тэгэхээр энэ хэдэн дарахтаа бол энэ талаар байнга зөвшөөрч ярилцдаг байсан. За тэгээд төрийн зүгээс бол энэ зөвлөлийн албан бол төрийн яамдууд газрууд болоод Монгол үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудтай бас хамтарч ажиллаж хэрийн чамдах байгаа монголчуудад холбох гүүр нь орж байсан. За ингээ 2014-аас 16 он зайн анхдугаар чуулга үйлс төгөлд 2014 онд хийж ирсэн тиймээ. Тэгэхээр энэ үеэс 16 он хүртэл энэ хооронд юу болчихоо гэж бас. За төрийн бас байгууллагуудын хэлбэлсэн үйл ажиллагаа нь мөн хийгцээр байсан. Одоо өмнө дөрдөж байсан зүйлсээ бол хэлийн чанд байгаа монголчуудын холбоод хийж одоо Улаанбаатарчин бэхжиж үйл ажиллагаа нь өргөжин дэлж байсан. За мөн салбар тодорхой байгууллагуудын салбар холбоонууд ч бас ингэж үүсчээсээ одоо шинэ Европтойгоо шагаан холбооны салбар бол Европт нэлээд хэдэн улсуудад салбарууд нь бий болох шийдэл шин захин мөртөний нэг салбар бол захин мөртөө Норт Америка гээд Хумурт Америкт байгаа захин мөртөө чи тэнд улсын бүртгэлтэй тэнд хөтөлбөрүүдийг авч хэрэгжүүлэх зорилготой ингээд бас өнгөрсөн жил байгуулагдсан байна. За ингээд бол анхдугаар шуулга нэг бол гадаад харилцааны захин мөртөө холбоос хамтран зохион байгуулаад одоо бид нэр хоёр дахь чуулга найнд ингэ шийдэж байгаа маа. Тэгэхээр түгээ ямар үе шатаар яваад бид нэр ирчвэ гэдэг явас ингээ харахад ийм их хөдөл зөрөгтэй байна. За одоогөр бол ингээ тэр үед бол бид нэр зөвлөлийг байгуулж ирсэн. Тэр зөвлөлийн одоо ажиллаж байгаа зөвлөл нь өөрө гадаад байгаа энэ төрийн бас байгууллагуудын асуудлуудыг нэгтгэхээр төрийн зүгээс харуулсан дэлхийн монголчууд хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа зөвлөл буюу одоо энэ гадаад харилцаа болоод гадаад харилцааны гадаад харилц
сурталчилгаа мэдээллийн харилцааны албатай зөвлөл маань шууд харилцаад байгаа учраас бид нар асуудлуудаа агуулах холбоотын асуудлуудыг тус тусад нь авахш нэгдсэн бодлого хүсэлтийг хүлээж аваад хариу үзүүлэх юм загварлуу орцсон байгаа маа. Тэгэхээр энэ бол одоо бас цаашдаа ингээд ажиллах сайхан бүтц тогтолцоо бий болж байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ бол яг хэм зүгээр үзүүлсэн би анх тоо шуулган дээр энэ загварын санал гэдэг энэ зэрэг загвар гараад энэ саналаар яг сайн бүтц загвараар энэ холбоо байгуулагдаад ингээд ажиллаж байгаа маа. За ингээд өнөөдөр та бүхэн бол энэ 2 дугаар шуулган дээр хурамчлуулаад байж байна. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Урхан шашны гайхамшиг итгэлт хамбын лагшанд бараалх хайлал. Та хамбын хүрээнд зочлон итгэлт хамбын өргөнд хамбламда бараалхан гүн ухааны цогчин ногоон дарихийн сахиусны жанрайсгийн дүйн хорин дугнуудад мөргөлхийн ногоон дарихийн хүслийн чулуунд хүслэн даатхан аштин заяган төгшлэж. Улан утгатай танилцах хамбламын адистатар шанхүртэх ариуслын аяллаар аялаарай. Ариуслын зүүч буддаа түр. Дүйн хорин ван 2017. Дээрхин гэгэн тандалай багш бурхан багш төгсгэгэрлийн хутг хүртсэн энтхгэн бодг аяад 34 худагийн дүйн хорин ван айлдан. Ариун номын садан таны хүмүүн бидний хийгээд хүрээлэн буй гаригэрэгсэн зүй тогтцын тухай айлддаг дээдийн номын айлдвар хүртэн Бурхан багшин зарилгад ариун дагшин газруудаар аялах ариуслын аялалд өрж байна. Та Непалын Катманду хоттох Жарын Хашуур, Соёмбунат Цобург, Люмбини дэх Лакшин Менделсэн газар, Энтхгийн Кушинагар дэх Таалал Төгссөн газар, Энтхгийн Түгтэн Наланда их сургуулийн туйр, Гүн ухааны үзлэн лон альдсан Ражгэр, Гегэрсэн, Бодигая, Анх дөрвөн үнний сургаалан альдсан Сарната тэргүүтэн түүхэн мөргөлийн замаар аялан ариуслын замаар замнаарай. Ариуслын зүүч буддаа түр. За сайн сайн сайхан юу вэ? Сонинтой хөө. Аав ээжигээ баярлуулах сайхан боломж гарлаа. Хөөш юу сайн юм бэ? Далаа багш малддсан юм байна. Тэрний буддаа түрийнхэн зохион байгуулдаг гинэ. Хоёлаа хөвчүүлээ явуулах уу? Тэг бүртгэлийн эзэнээс эхэллээ. Эхэлчих. Хөөш читгүүд надад усныхны амрын нөгөө би одоох яриатах юм. 7 14 37 64 9 10 37 64. Буурдуудаа баярлуулгаад хоёун нь нэрнэ. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ Европ Монгол эмэгтэйчүүдийн хөгжлийн холбоог бас төрийн бус байгууллагуудыг төлөөлж үг хэлээч. Ялангуяа одоо гадаадд байгаа монголчууд эх орныхоо төлөө юу хийж байгаа юм бэ? Тэрнээс одоо тодорхой жишээнүүд дурдлаж яриач гэж гадаад иргэн яамнаас санал тавьсан. Тэгээд одоо энэний дагуу 10 минутын багтаагаар товчхон ярий гэж бодож байна. За 5 сарын 28-нд бид нэр Герман улсын Франкфурт хотод 160 гаруй эмэгтэйчүүдийг за дэлхийн 10 орноос ирсэн эмэгтэйчүүдтэй хамтраад бизнес эмэгтэйчүүдийн чуулга уулзалт мөн Европын шилдэг эмэгтэй шалгуулах юм ажил зохион байгуулсан. Тэр ажиллагаан дээр оролцож исэн дийлэнх эмэгтэйчүүд бас өнөөдөр энэ зааланд сууж байгаад их баяртай байна. Та бүхэндээ дахин уулзж байгаад их баярлж байна. За тэгээд энэ заалыгч ингээд харж хахад мөн өнөөдрийн одоо энэ уулзалтад оролцож байгаа жагсаалтыг харахад энэ төрийн бус байгууллагуудын дийлэнхийг бас эмэгтэйчүүд удирдах байна. Эмэгтэйчүүд одоо үнэхээр одоо шилдэг тэргүүний гэдгээ бас харуулж байгаа одоо бахархалтайгаар одоо хэлэхэд энэ сайхан байна. За тэгэхээр Европ Монгол эмэгтэйчүүдийн хөгжлийн холбоог гадаадад ажиллаж амьдардаг мэрэгчлэрээ ажиллаж байгаа ийм эмэгтэйчүүд 2010 онд байгуулсан юм. За энэ үйл ажиллагаа маань нилээд өргөжиж нилээдгүй олон орнуудад одоо салбар та болсон. За түүнчлэн саяны нөгөө Франкфурт хотод зохион байгуулсан энэ ажиллагаанд маань Америкас Аазаас ингээд эмэгтэйчүүд оролцоод хит хитэн санал тавьсан юм а. За тэр нь юу гэсэн үг вэ гэхлээр энэ олон эмэгтэйчүүдийн байгууллагуудыг нэгтгэж дэлхийн монгол эмэгтэйчүүд гэсэн ийм байгууллага байгуулаач гэсэн саналууд ирж байгаа. Тэгээд үнэхээр өнөөдрийн энэ зохиож байгаа энэ платформ, энэ уулзалт тэр одоо олон саналуудыг бас хэрэгжих ийм боломжийг бас гаргах байхаа гэж найдаж байгаа юм а. Тэгэхээр өнөөдрийн энэ шин засгийн газар, өнөөдрийн энэ ялсан намын хөтөлбөрийг ингээд хараад үзэх юм бол нийгмийн баримжаатай
маш олон одоо асуудлуудыг тусгацсан байгаа. Тэр дотроо бол эмэгтэйчүүд одоо нийгмийн эмзэг давхаргын Монгол улсын нийгмийн салбарт одоо ялангуяа боловсрал, эрүүл мэндийн салбарт учраад байгаа хүндрэлүүдийн тухай яриад байгаа. Тэгэхээр манай энэ эмэгтэйчүүдийн байгууллага бол хоёр одоо гол зорилготой ажилд юм аа. За нэгдүгээр нь болохоор одоо гадаадад ажиллаж амьдарч байгаа энэ бизнес эрхэлдэг энэ мэрэгчсэн эмэгтэйчүүдэд Монголд бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдтэйгээ холбох. За цаашлах нь бол Европын дэлхийн шилдэг одоо мундаг бизнес эмэгтэйчүүдтэй ингээ гурвалсан хэлхээ холбоо зохион байгуулах ийм ажил бид нар жил болгон зохион байгуулдаг. Энэ ажил маань нэлээдгүй амжилттай явсан. Лондонгийн хөрөнгийн бирж, Bloomberg, Английн одоо парламент гэсэн ийм газруудад бол уулзалтуудыг бол зохион байгуулж байна. За бидний уулзалтанд бол зөвхөн одоо гадаадад ажилладаг эмэгтэйчүүд биш. За булган сэлэнг сая улаа завхны одоо 10 эмэгтэй өөрсдийнхөө хийсэн бүтээгдэхүүнийг хөдөөнөөс авчраад одоо Европод бизнес эрхэлж байгаа Монгол эмэгтэйчүүдэд танилцуулсан юм аа. Тэгэхээр бид нар энийг зүгээр нэг уулзуулдаг орхих биш. Энэ жижиг бизнесийг яаж зах зээлдээ гаргах юм? Тэгээ Германы гэр бүл Ахмад Настан залуучуудын яамны одоо гадаад иргэдтэй ажилладаг төслийн удирдагчийг авчирч бол уулзсан. За дээр нь бол Европын сэргийн босгол хөгжлийн банкны одоо ахлах банкир өнөөдөр одоо Монголд төлөөлөгчийн газрын нэгэд ажиллаж байгаа аз жаргал гэдэг бүсүүг авчираад за яаж одоо энэ бүтээгдэхүүнийг одоо Монголын бүтээгдэхүүнийг одоо Европын зах зээл дээр гаргахт нь германуудын одоо засгийн газраас яаж хэмжээ авах юм Европын банкнаас нь яаж зээл тусламж авах гэсэн ийм холбоог бол хийсэн энэ ажил маань одоо цаашдаа бас үргэлжлэнэ гэсэн ийм итгэл найдвартай байгаа юм аа. За хоёрдугаар бидний хийдэг одоо ажил бол хүмүүнлэгийн чанартай ажил байгаа. За бид нар бол Английн ханху Прин Чарльзийн туслацаатаагаар түүний өгсөн өөрийнх нь гарын үсэг зурсан хувийн зургийг одоо аукционд оруулаад мөн гадаадад ажиллаж байгаа эмэгтэйчүүд мэн байн эх орон руугаа сэтгэлээ тэмүүлж ямар нэгэн ажлуудыг бол өөрийнхөө нутагт өөрийнхөө сургууль дээр өөрийнхөө төрсэн газрын одоо эмнэлэгт өгсөн байлээ. Тэгэхээр бид нар ингээд нэг нэгээрээ тус тустай болохоор энэ бол үр өгөөж муутай юм аа. Бүгдээрээ нэгдээд нийлээд нэг томхон нэг юм уу хоёр төсөл хэрэгжүүлээ гэсэн ийм санал гарсан. За эхний төсөл нь юу байсан бэ гэхлээр нэг 100,000 паунд оноогийн үн цэнээр бол 30 сая төгрөг байгаа. За бид нар Монгол улсад эмэгтэйчүүдэд ямар хамгийн их хүндрэлтэй асуудал байд юм бэ гэдэг асуудал тавьсан. Тэгэхээр энэ манай Монгол улсад өдөр тутам энэ бэлгийн замын өвчлөл гэдэг өдөр өдрөөс өсөж байгаа юм байна. За тэгвэл энийг яаж зогсоод юм бэ? Бусад орнуудад яаж зогсож байна гэвэл 11, 12, 13 настай хүүхдүүдэд вакциныг хийгээд өчтд юм байна. Тэгээд вакцины хийчихлээр өөрөө өвчин бусдад өвчин халтахгүй. Ингэхийн бол энэ бэлгийн замын өвчин бол гарахгүй. Ийм бэлгийн замын өвчин байна дуцаад тахлаар эмэгтэйчүүд умаа хүзүү хор тавдар гээд манай эмэгтэйчүүдийн насварлалтын гол шалтгаан энэ байт юм байна. Эмэгтэйчүүд энэ тухайга ярьдгүй. Яагад вэ энэ эмзэг асуудал. Тэгэхээр гадаадад байгаа эмэгтэйчүүд бид нар энэ асуудлыг боцгож тавь. Олон нийтэд таниулъя, мэдүүлъя, энийг ярья. Ингэснээрээ хүн амаа өсгий эрүүл хөвгттэй болъё гэсэн ийм хөтөлбөр хэрэгжүүлсэн. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол засгийн газартаа уулзсан тухайн үеийн засгийн газрын ерөнхий сайд, эрүүл мэндийн яамныханд бол энэ асуудлыг тавиад хэрэгжүүлээ гэсэн. Харамсалтай байна. 100 хэдэн Европын Монгол эмэгтэйчүүд вебсайтаар байгаа буруу мэдээллийг аваад энэ вакциныг хийвэл эмэгтэйчүүд жирэмсэн болохгүй нэ. Гэт тэгээд засгийн газар одоо бүх төрлийн байгууллагууд ингээд айгаад энийг зогсоосон. Бид нар бол эмч биш. Гэхдээ Монголын эмэгтэйчүүд эхчүүдийн төлөө ажиллаж байгаа юм. Тэгээд бид нар энийг судлыг гүнзгийрүүлээ, ярья гэдэг. Тэгээ нэгдсэн үндэсний байгууллагаар 2 жилийн өмнө очиж хуралдан суусан. За би бол социентерний олон улсын эмэгтэйчүүдийн байгууллагын Азид хариуцсан дэд ерөнхийлөгчийн хувьд энэ асуудлыг босгож тавьсан. Энэ үнэхээр тийм асуудалтай вакцин юм. Тэгвэл ягаад дэлхийн эрүүл мэндийн байгууллага энийг зогсоохгүй байна? Тэгэл бид нар өнөөдөр энэ буруу ойлголтоос болоод цөөн хэсэг буруу хүмүүсийн үйлдэлээс болоод бүхэл одоо эмэгтэйчүүдэд эрүүл байх боломжийг алдчихж байгаа. Энэ боломж бол сургамжаа. Тэгээ энийг би өнөөдөр ярих гэж бодож байгаа. За дээр нь бид нарийн одоо бас нэг энэ нийгмийн төлөө хийж байгаа ажил бол гэр бүлийн хүч рүү хиллийн асуудал. Бид нар 5 жил энэ асуудлаар ярьж байгаа. Бид нарт нэгдсэн үндэсний байгууллагад аль ч улсын парламент дээр бол энэ асуудлыг ярьсан. За Английн парламент хүүхнүүдтэй ч энэ асуудлыг ярьсан. Кембриж бизнес скул дээр ч гэсэн очиж энэ асуудлыг ярьж байгаа. Тэгэхээр гэр бүлийн хүч рүү хиллийн асуудал бол ганц Монголын асуудал биш. Энэ дэлхийн асуудал. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад гэр бүлийн хүч рүү хиллийн хувьд цаанаар одоо саяхан одоо хэвлэл мэдээлэл ч анзарч байгаа бох. Хууль буцаагдсан. Бид нар энийг шаардж байгаа. Өнөөдөр одоо дахиад энэ хууль хэлцэгдэж байна. Гэр бүлийн хүчирхийллийн энэ хууль маань олон улсын стандартын дагуу биш байгаагаас өдөрт хэдэн хүн өнөөдөр хүнд байдалд орж байна? Өдөрт Монгол улсад 2-3 хүн одоо гэмтэж осолдож. За тэр дотор дийлэг нь хэм бэ? Эмэгтэйчүүд. Айл олгоны нэг эмэгтэй хүн зовж байна тэнд.
айл болгонд байдаг нэг хүүхэд хүчрхийлд өртсөн байна, нас орсон байна, хөгшчүүд гинцсэн байна, залуучууд энд өртөд байгаа ийм судалгаа байна. Өнөөдөр эхний 6 сарын байдлаар 800-аад хүн ийм байдалд өртсөн байна. Тэгэхээр гадаадд байгаа эмэгтэйчүүд бид нар энэний төлөө дуу хоолой болж дуугарч байгаа. Монголд бол ингээд нөө баг муу үг өгдөг шүү дээ. Би тэрийг өнөөдөр энэ чинь сурдаад яах вэ? Тийм учраас бид нар энэ сэтгүүгөө өөрчлөх, энэ нийгмийн зөв чиглэлд нь оруулахын төлөө бид нар бол хүчээ нэгтгэж ажиллах ёстой. Ялангуяа бид нар бизнесийн байгууллагуудыг энэ чиглэлээр хамтарч ажиллаж гэж уриалж байгаа юм аа. За бид нар дараагийнхаа энэ Европын шилдэг Монгол эмэгтэйчүүд гээд гадаадад үнэхээр одоо мундаг үйл ажиллагаа эрхэлж байгаа эмэгтэйчүүдэд олон таниулъя гэдэг ийм ажил явуулдаг. За энэ ажлыг 2017 оны 5 сарын 27-нд Франц улсад хийхэд ийм төлөвлөж байна. А Францад байдаг нэлээдгүй олон төрийн бас байгууллагууд энэ чинь хамтраад хийе, зохион байгуулъя, та нар энд ирээч гэсэн. Тэмч учраас бид нар гол зорилго маань эмэгтэйчүүдэд хүчрэх болгоё гэдэг ийм зорилготой учраас сая Германд байгаа эмэгтэйчүүдэд хүчрэхийг болгоё. Тэрний өмнөх жил Бэлгид байгаа эмэгтэйчүүдэд хүчрэхийг болгоё гэсэн. Одоо Францад байгаа эмэгтэйчүүдэд хүчрэх болохын төлөө ажиллах гэж байгаа маа. Тэгээ та бүхэн бидний одоо энэ санал санаачлагыг дэмжиж байвал бас цэцэрлэгээ өдөөс хойш уулзаач гэж гуйж байна. За дэлхийн монголчууд гэдэг энэ одоо төслийг бид байн дэмждэг. Тэмч учраас одоо Турх улсад болсон уулзалтад бид нэр багаар оролцож ингээ явж ялсан цаашдаач одоо энэ ажлыг дэмжиж оролцох болно. За ер нь бол энэ төрийн бас байгууллагуудын үйл ажиллагаанд бас нэлээдгүй олон жил явж оролцож байсан Монгол улсынхаа хөгжилд гэсэн энэ одоо төслийг бас анх санаачилж Монгол банкны одоо өргөмжит шагнал өгөх энэ ажлуудыг бас хийжсэнийхээ хувьд энэ манай одоо төрийн бас байгууллагууд ажиллуулж байгаа хүмүүсээс гарч байгаа нэг ганц хоёр саналуд өгдөг. Энд бол нөгөө намын үзэл баримтлаар нь ялгарлах юм байдал бас харагдаад байгаа. Тэгэхээр энэ энэ дээрс би юу гэж хүсэж байна вэ гэвэл бүгдээрээ хамттай бүгдээрээ энэ шударга эргчлөөт арчилсан нэгэнд амьдарч байгаа учраас би биеийг хүндлээд үзэл баримтлал яс одоо үндэс нас хүйс улс орноор нь ялгарлахгүйгээр бүгдээрээ хамттай одоо сайхан үр бүтээлтэй эх орондоо бас гадаадад ажиллаж байгаа хүмүүсийнхээ төлөө хамттай ажиллацгаая гэж уриалж байна. За баярлалаа. За өнөөдөр явуулчихсан миний ойлгож байгаагаар болоос хамгийн чухал одоо бид нэр тусгамж байгаа асуудлуудаа ярих хамтаараа төвшүүлж байгаа санал санаачлагаа өчигдөр өдөржингөө ярьсан асуудлаа дахиад бодож нэгтгээд одоо эцсийн байдлаар гаргаад цаашаа хамтран ажиллах чиг шугамаа тодорхойлох хурл маань удаас миний нэгтгээс хоош ихсэн нэ гэж ойлголоо байгаа. Нэгдсэн хурлаануудын дүгнэлтэд хийгдээд дараа нь үсэд хавхагдаа. А би бол та бүхэнд өөрийнхөө тавч хэлтгээр юу хөрхий гэсэн зорьсон гэхээр зэрэг за 2014 онд хамгийн анх гадаадх монголчуудын холбоо төрийн бас байгууллагаар байгуулагдаад 2 жил бас хүрээгээд хийж ажиллах гад нэгдүгээр байдлаар ажиллана гэсэн байгуулга маань одоо ямар хэмжээнд явж байна вэ? А ер нь нийт хэлийн байгаа монголчуудын нийтийн хүрээ ажиллагаа өнөөгийн байдал ямар вэ? Хэдийн төлөвлөгөө гэж хэлсэн. А би нэр энд юм баг. 2014 оны байдлаар бол бид нэр 114 холбоо байдаг гэсэн судалгаа гарч ирсэн бол одоо дараагийн нотсон дээр харах юм бол 2016 он гэхэд бидний өнөөдрийн та бүхний энэ гарт барьсан байгаа бас биеийн тэгээ холбоо тогтоож болох энэ гарын авлагын дагуу бол 140 холбоо бүртгэлтэй идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. А ер нь бол улам холбоолууд биеийн тэгээ хамтарч ажиллах нь ажиллах процесс нь бол илүү улам бүр нэмэгдэж байгаа. Дараагийн За ерөнхийдөө тэгээд энэ хамтын ажиллагааны бүтц зорилго цаашлаа ямар цохон байгуулалттай явж байгаа юм бэ гэдэг ихтэй товчлуулах зүйтэй байна. За цагаа яаж байгаа учраас би хинээд шууд дараагийнх нь орчин энэ үзүүд ямар байдлаар ирсэн Төрөнбөц Цэрэнбат тэргүүн цэрэмсний тэргүүн хэрэгтэй бол энэ тодорхой ярьсан учраас за энэ хуудсан дээр бол энэ зөвлөс гэдэг маань ер нь юун дээр нэгдэж тогтчихж байгаа юм бэ гэсэн. Энэ бол цааш нь байгуулагдаад гарчихсан 2 жилийн өмнө үсчихсэн юм биш. Төрөний ихтгэлүүд дээр бас харж исэн. Сүүлийн 20 жил гадаад байгаа монголчууд одоо зорж өөр өөрснөө гэж явж байгаа. Сүүлд нь бас их биенийг дамжиж ажилтдаг болоод холбоо байгуулсан. Сүүлд одоо эх орны хөгжилд оруулж байгаа хов нэмрэгэд одоо тэрийгээ бүр бодлоготой цаашаа хэрэгжүүлнэ. Нэгдсэн байдлаар амжилтна гэж явж байгаа энэ хэлбэр юм байна. А гэхдээ энэ бүгдийг холбож байгаа нь бол эх орно гэх сэтгэл монголчуудын оруулж байгаа их нутгаа санаалцсан энэ хов нэмрэг
Тэгвэл биднийг н халуун сэтгэл зүтгэл биднийг холбож яадаг гэж ойлгож байгаа. Ирээд зүтгэхээр зөв сэтгэлж юу юм бэ гэхдээ зэрэг энэ эх орно гэсэн сэтгэлтэй гадаад сууж байгаа монголчуудын ив нэгдлийн нэг өргөө юм. За үйл ажиллагаанд бол бид нэр их олон улсууд сүүлийн ялангуяа чуулганд өгч байгаа үедд их асууж исэн яаж ажилддаг юм бэ? Ямар зорилготой зорилт үзсээ сааш явах юм бэ? Үндсэн чиглэл зарчим бол ерөөсөө гишүүн байгууллагуудынхаа үйл ажиллагаанд төлөнгөөс оролцохгүй. А зөвлөлийн үйл ажиллагаа нийтэд нэгтдээ ил тод байх ёстой. А гишүүн байгууллагын гаргасан сан санаачлахыг зарчлаа нэгтсэн байдлаар дэмжиж ажилласан монголчуудынхаа нийтлэг эрх ашгийг төлөөлөх. Хамгийн ихэнд нь хамгийн чухал асуудлын тавьчаал сүлжээд ашиг авч байгаа боловчиг а дурдхаар бол хамгийн сүрдээ ер нь хамгийн гол цэгээ ярьж байгаа учраас монголчуудынхаа нийтлэг эрх ашгийг төлөөлж ажиллах бүх монголчуудын холбоод юу гэдэг вэ гэхээр соёл урлагийн бай, наадам зохион байгуулж байгаа нэсвэл одоо тухайн эрдэм шинжилгээний хурлууд хийж энэ оюутнууд судалж байгаа шилдэг шинжилгээгээ хийгээ дискутирн болж энэ бүгд л эх орныхоо хөгжилд оруулж байгаа хувь нэмрийг дүгнж гаргах асуудал байдаг. За ингээд дараагийн нууцтай явах юм бол одоогийн байж байгаа явуулж байгаагаар болвол цаашлаад энэ хэлбэрээс үргэлжлээд явна. А бид нар зөвлөсгөхийнхээ доор тухайн салбараа хариуцсан хороод гэж байгаа. Аяжуулчлалын менежмент, урлаг хэрэглэлийн менежмент, аяжуулчлалын хороо, бизнес үйлчлэлийн хороо, боловсролын хороо, оюутны залуучуудын хороо гэдэг. За яг шинээр үүсгэж байгуулагдаад нэг хүндрэл болоод газар газраас ирээд ажиллаж байгаа урд өмнө хоорондоо бас тэр болгон ажиллаж байгаагүй. Энэ чинь бас нэг нэгдэж ажиллахын зорж байгаа учраас тийм их хурдан шууд бүгнээ маргааш гэдэг ингээд маш өндөр амжилт нь хүрсэн гэж болов гэж мэдээж болохгүй. Энэ орцлого бол гэхдээ сайжирч байгаа. Одоо холбоодууд дээр жишээ нь соёл урлагийн менежментийн салбарын гэхэд энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудаа дэмжиж ажиллаж байна. Тухайн энэ салбаруудын яригдж байгаа асуудлууд илгэрэнгүй явах учраас би энэ дээр үзнэ гэдэг юм гээд яг жишээлбэл одоо соёл урлагийн менежмент ажил үйлчлэлийн хороо гэхэд бол ер нь Монголд оюуны өмч биенийхээ одоо хийсэн бүтээсэн ажлыг үнэлэх а биенийхээ хийсэн бүтээсэн ажлыг урамшуулах гэдэг асуудал бол бас ясны оюуны өмчийн дэдлэх гэдэг бол баг байдаг юм шиг санагддаг уучлаарай би бас яг олон жил гадаад байсан болохоор худлаа ярьж иж магадгүй. Гэхдээ одоо харьцангуй гадаад байдгаас баг байж байгаа гэж төрийн бас байгууллагууд бидэнд ирүүлсэн мэдээлэл тэг дүгнэж байгаа. Жишээлбэл одоо энэ төрийн бас байгууллагын зөвлөл маань зөвлөрөөд амжилт холбоо төрийн бас байгууллагууд наадмаа хийхдээ энэ тэндээс авсан интернетээс копицсан зураг тавихаа бас ойлцгаа. Зурагчныхаа нэрийг дурддаг бай. Гэх мэдчлэн ингээд цаашаа яг нэгдсэн хүнийг одоо хийсэн хөдөлмөрийн дэлгэц бол ингээд гадаад хэргийн амта бас сөсөл тавиад нормас эрдэмтэд ярьж байгаа бид нар энэ жил гэхэд гадаад хийж байгаа монголчууд наадмаа хийхдээ зохиогчийн зөвшөөрөлтөө зураг цааш нь ашигладаг бол зохиогчийн зөвшөөрөлтөө гэсэн киног үзүүлдэг бол энэ чуулганыг одоо дээр бас дэмжиж ажиллаж байгаа энэ та бүхэн чуулганы хавцсан дээр үзэх байгууллагч гэсэн бас оюуны өмчийг дэжилж байгаа ийм байгууллага байгаа ингээд бас шат тараата зөвлөс маань бол ямар чиглэлээр бид нар юу хэрхэнж ажиллах уу гэдгийг бас тодорхойлоод явж байгаа. Аа. За зөвлөсийн цаашдын төлөвлөсөн байдал бол одоо энд нийт олсогч нар хэлгээд бол сая хаад гэсэн за гүйцэтгэх албаараа ингээд амжилт бүх байгууллагууд маань бол төр засгийн байгууллагатай буюу бусад Монголд байгаа чухал нэг холбооттой хамтарч ажиллах гүйр болох юм аа нэг сувг болох юм аа гэж. Тэгэхээр улсууд буруу ойлгоод ах шиг байна. Гэхдээ заавал зөвлөсийн гишүүн болох ёстой мөн гэдэг. Гэхдээ яагаад та нартай гэж байгаа юм бэ? Имэрхүү асуудлууд маш их ирдэг учраас би бас нэгдсэн чуулган дээр нэг тодорхойлолт хэлчихье гэж бодож байгаа. Мэдээж хэрэг эвдэлтэн нэгдэх хэрэгтэй гэдэг бол хүний өнцөг үйлээр ахсан та бидний бүгдээрийнх нь ирэх. А гэхдээ эвдэлт нэгдээд цаашаа хамтарсан нэгдсэн дуу хоолойтой хамтарч ажиллая гэдэг маань илүү давуу талтай байдгийг гэдгийг бүгдээрээ үзэнсээр яриад улам үр дүнгууд гарч байгаа үед шинээр үсэн боловч холбоотойгоо зөвлөлтөө хамтраад ажиллах үе таалган нэлттэй боломжууд нэлттэй байгаа. Та бүхний хувьд ч гэсэн манай байгуулсан үйл ажиллагаа ил тод цаашаа үргэлжлэх болно. За ингээд хороодод бол бас одоогийн зохион байгуулалтын дээр бол тодорхой хэмжээгээр сайжруулах ажлууд байгаа. Би Монгол орны хөгжилт гэж чуулгуудсан дээр хэлжсэн нэг юм дээр ялангуяа төрөний төр хэлжсэн салбар хороодууд маань улс болгоныхаа төлөөллийг оруулж чадахгүй байна. Энийг одоо бид нэр өргөжүүлэх хэрэгтэй юм байна. Ялангуяа ТВ-г төлөөлсөн өдрөх зүйлсийн гишүүн гэдэг асуудлууд бол маш их яг бодит байдал дээр хүндрэлтэй байдаг юм байна. Ингээд гэх мэтчлэн бид нар бүтэц зохион байгуулалтын дээр ажмаа сайжруулж явж байгаа. За энэ бол одоо энэ чуулганы дараа 10-ны өдөр шинэ зохион байгуулалтынхаа өсөлт орох ер нь бас зөвлөлийн үйл ажиллагаа маань ч гэсэн хоёр хүчээр энэ чуулганы дараад ингээд
зохион байгуулалтад явж явах нийтд ил тод олон нийтийн байгууллага учраас шинээр бүтэц зохион байгуулалтын схем та бүхэнд харагдаж байна. За асуултыг бол За хийж байгаа үйл ажиллагааны талаар бол их асуудал. Бидний энэ дээр Монгол орны хөгжлийн чуулган уу тэдэм шантал байгаа Монгол иргэдийнхээ мэрэгжил боловсрол ур чадрын зоригтой сэдвчсэн судалгааг зохион байгуулах аа дэлхийн монголчууд хөтөлбөрийн хүрээнд байгуулах одоо эзэн янз байгаа монгол хөгжүүлд зориулсан Монгол төвөөс сайдын чиглэлээр сүр чадны төсөл боловсруулах хэмжээтэй ажлуудыг энэ хороот хороодууд нь боловс дордороо хийгээд явж байгаа. За сүлд нь болов яг миний ихтгэл дээр гол зэрх гэсэн юм болов өчигдөр ерхий сайд юм дээр шилжсэн ер нь төрийн бас байгууллагууд гадаад байгаа иргэд маань холбоодуудаа үйл ажиллагаа явуулахдаа бас найдан хүү гэж хэлж лөө эдийн засгч болох хэрэгтэй байна гэж ярьжсэн. Тэн дээр бол бид нар ерөнхийдөө бол санал нэгтэй байгаа. Ер нь альва үйл ажиллагаа төрийн бас байгууллагч бай, төрийн байгууллагч бай одоо эдийн засгч сайжулж бүр дээрээ тогтсон байгууллага, хөл дээрээ тогтсон бие нэгэ дэмждэг ийм зөвлөл болж ажиллаж байж манай үйл ажиллагааны цаашдын зорилго алсын бодлого хэрэгжих учраас ер нь бол бид нар төрийн бас байгууллагуудаа гадаад танд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж холбоотой бас илүү үйл ажиллагааг нь уйлтаж өртөө холбоотой болох талаас нь зөв зөв анхаарч ижилж байгаа. Ягаад гэвэл та бүгдүүд дээр мэдж байгаа нэг үйл ажиллагаа зохион байгуулагын тэнд гадаад явуулж байгаа хэдэн компанийхаа усуудыг дэмжлэг хүсэл тэгээд хөдөлтөд тэдэн маань биднийг дэмжиж явдаг. Бид нар ч гэсэн тэд нартай бас үйл ажиллагааны дэмжсэн үйл ажиллагаанууд одоо явуулж байгаа. Ирэхдээ одоо бизнес хөгжлийн хороо гэхэд арай хүн гарахч. Сайн ярьсан юм байна. Гадаад бизнесчдийн хувьд ч гэсэн хэлдэг. Та нар төрийн бас байгууллага гэж яриад байх юм. Яг үндэ бол компани гэсэн бүртгэлтэй болохоос гадаадад яг энэ олон нийтийн ажил төрийн бас байгууллага хийж байгаа маш олон хүмүүс байна. Одоо монсын манзаарч хүчнүүд байна. Яванда бид нар энэ бодлогоо бас ер нь энэ хэлийн чандд байж байгаа энэ нэгдэл холбоонууд дээр яаж эдийн засгийг өнжих үү тэднийхээ үйл ажиллагааг бид нар яаж сурчлаад юмжих Монгол гэсэн брэнд бүтээгдэхүүнийг тэднийхээ үйл ажиллагааг энэ холбоотууд нь яаж харьцсан үедээ ажиллах хэвээр тэрийг төлөсгийн бодлогод нь яаж өрдөөж өгөх хэвээр гэсэн тусгаар бодлог дээр ялангуяа цаашаа анхаарч ижсэн. За энэний нэг жишээ бол одоо манай бизнес хөгжлийн хороноос энэ жил 3 удаагаа хэлсэн. Гэхдээ одоо Монгол орны хөгжилд гээд 13 удаагаа оруулж байгаа чуулгаас Улаанбаатар ингээд зүсэн гарсан бизнес гадаад дах бизнес эрхлэлтийн орчин гэж чуулгуудтыг Монголд энэ чуулганы 14 онд эхний салбар ордон болсон 2 дахь Улаан зоондон дөнгөсөн жил Британи монголчуудын албаа зөвхөн мөртөө албаа тоцхон байгуулсан. А энэ жил одоо бизнес хөгжлийн хороо маань бас мөн цахим мөртөө албааны хамтран Канадад гадаад бизнес эрх гадаад дах бизнес эрхлэлтийн орчин туршлах чуулгатай чуулгуудтыг хийсэн байгаа. Ирэх жил манай Солонгосын монголчуудын холбоотын төлөөлөл одоо ирээ хурцсан байж байгаа. Солонгосын төлөөлөл аваад чуулгуудсаа цааш нь ингээ хөгжүүлээд явах гэж байгаа. Явандаа ингээд Европоор дамжаад эргээд Америк руу очиод ингээ салбар болгон дээр нэг нэгнийг хийж байгаа ажлыг нэг чиглэлээрээ ингээд харилцсан нэгдмэл ойлголтоо хамтарч ажиллаад явж байгаа. Болов үр дүнтэй болон 4 жилд нэг тойрог чуулга маань ингээ төв төвөр явахад магадгүй 6 дахь жилд нь гадаад дах бизнес хэрэгтэй орчин чуулга гэдэг ингээ бүгд тэрийг нэг газар олдсож хагаад бүр энэ чуулга маань бүр үр дүнтэй илүү ярих байх гэсэн тэгтэй байгаа. А дараах нь. За ингээд та бүхэн өнөөдрийн чуулга уулзалтанд оролцоод бас уулын энэ юун дотор байх хэрэгтэй байсан нэг санал асуулгын хууц өдөөс хойш хурдан дээр авчруулаад тавьчих бах. Ер нь бол та зөвлөлийн үйл ажиллагаа бүтэц танд ойлгомжтой байгаа юу? Цаашийн зорилго, эдийн төлөвлөгөн дээр орхигдуулж байгаа санагдаж байгаа асуудлууд юу байна гэсэн маш товчхон товчхон санал асуулгаа. Та бүхэн манай вэбсайтээр ороод харах юм бол танай байгууллагын мэдээлэл чигсээ яванд ороод явна. Ер нь энэ тохиолдол дээр олсон мэдээлэлүүд эдгэрийн гол хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны төлөвлөгөөгөө 16-20 онд бас урьдчилсан байдлаар гаргацсан батанад байж байгаа ингээд орж үзэж сонирхороо ярьж байгаа гол асуудлууд бол энэ дээр бүгд цахим модус фэйсбүүкүүд дээр байж байгаа. За сүүлд нь яг л төшүүлж байгаа нэг асуудал бол яг салбар хурдаанууд болгон дээр ярихтаад явах боловч гадаадд үйл ажиллагаа явуулж байгаа холбоод төрийн бас байгууллагын үйл ажиллагааг дэмжиж байгаа төрийн дэмжлэг оролцоо харилцан айлтгүй байна гэдэг төрийн бас байгууллага болсон хэлж байгаа өчтрийн салбар хурдаанууд дээр ч гэсэн харагдчихсан зарим газрын элчин сайдын яам консулын хэлцүүд их өндөр хэмжээнд дэмждэг. Зарим газрууд бол жоохон сул дутагдалтай талтай ажиллаж байгаа жишээтэй. Харилцан ажилгүй байх дээр бас анхаарч ижлэхийг өдөр зөвлөөс бас хааж байгаа. Дээрээс нь нийт тод байдал гэж байгаа. Одоо ядаж үндэсний их баяр наадмаа Монгол улс ёс заншлыг хэдийн чандд сурчилж байгаа шагаан харвааныхаа одоо төв дискийг тойрсон тоймыг
Европын монголчуудыг одоо залуучуудын шинэ үеиг нь ядангуя спортоор ойртон нөхөрлүүлж байгаа спортын томоохон тэмцээн арга хэмжээнүүдэд нь одоо боловсрол спортын хэмнүүд нь хандаад өсөө мөнгөний юм тоцдаг байгаа. Тэрийг нь эрт тод зарлаа. Нөгөө холбоонууд ч гэсэн байгаа байхгүй. Нөгөө дэмжин гэсэн баахан хөдөлгөөд төр яг дэмжин гэдэгт нь хэдэн дөрөв байгаа гэдгийг мэдэхгүй байж байгаа юм чинь хэвзээ тэндээ төсөө мөнгө тусгаддаг бол ус эрт тод тавьчаа тэдэрд нь ч гэсэн ямар шаардлагыг хангаж ийж дэмжлэгээ авахын гэдгийг одоо гаргаад өгчдөг бол одоо энэ чуулганаар тавьж байгаа бас нэг хүсэлт байна гэдэг одоо олон холбоот зунжилсны дагуу би бас энийг заавал нэгцэн юм дээр хийх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Одоо Монголоо гэх бид бүхний сэтгэл зүрх нэгдэж ажиллаж байгаа энэ нв нэгдэл энэ олон жил одоо энэ хэмжээнд хүрэх гэж зүтгэж ирсэн олон нийтийн зүтгэлтнүүд та бүхэндээ их баярлалаа. Ингээд өнөөдрийнх нь үдээс хойш шуулсан ажилтнаа амжилт тасая. За баярлалаа. Та бүхний өглөөний амгланг айлтгая. Миний өмнө ийм олон хүмүүс хөдөлгөөн хилийн чандаас Монгол орны хотлоо санаа тавьж байгаа олон нийтийн сэтгэлтнүүд бас суралцсан ирсэнд их баяртай байна. Хүн одоо хуралд олцож байгаа зочид төлөөлөгчдөд энэ үдрийн мэдээ төвшүүлье. За соёлын харилцаа урлагийн менежментийн сэдвээр салбар хуралдаан болсон. Өчигдөр боловсрол соёлын шинжилх ухаан соёлын яам дээр болсон байгаа. Тэгээд хилийн чандх монголчуудын зөвлөлийн соёлын менежмент аялж үйлчлийн хороон манай зөвлөлийн аялж үйлчлийн салбарт явуулах үйл ажиллагааг зохицуулж гишүүн болон дэмжигч байгууллагуудаа энэ чиглэлээр удирдлага, арга зүй, менежментийн зөвлөгөө өгч чиглүүлэн хамтран ажиллах зорилготой. 2014 он зохион байгуулагдсанаас хойш манай хорооны зүгээс зохион байгуулсан томоохон арга хэмжээний нэг нь Британий монголчуудын холбоо гадаад харилцааны яам, Монгол улсаас Их Британий, Нөмөр Ирландийн Вантус, Франц улс зугаа Монгол улсын элчин сайдын яамдуудтайгаа хамтран Монгол орны хөгжилд 12 дахь удаагийн чуулганы бүтээлч үйлдвэрийн хөгжил сэдвийн дор амжилттай зохион байгуулсан. За хилийн чандд байгаа монголчуудын төрийн бас байгууллагууд нь Монгол соёлын өв, зан үйл, түүх уламжлалаа өөрсдийн оршин сууч бие улс орондоо байнга сурталчилан танилцуулж байдаг билээ. Энэ удаа хилийн чандх монголчуудын зөвлөөс зохион байгуулж буй төрийн бас байгууллагуудын 2 дугаар чуулгалтад урлаг соёлын чиглэлээр бүртгэгдсэн буюу үйл ажиллагаагаа явуулж буй нийт 22 төрийн бас байгууллагын төлөөлөл оролцож байна. Холбоо төрийн бас байгууллагуудын зохион байгуулдаг арга хэмжээнүүдийг дараах байдлаар ангилж болно. Үүнд нийтлэг байдлаар монголчуудад зориулсан зохион байгуулдаг арга хэмжээ, 2-р Монгол орноо гадаадд сурчлан мэрэгжлийн төвшөнд зохион байгуулдаг арга хэмжээнүүд орж болох юм аа. За нийтлэг байдлаар зохион байгуулдаг арга хэмжээнүүдийн тоонд бидний уламжлалт байдлаар тэмдэглэл өнгөрүүлдэг Монгол наадам, цагаан сар, шинэ жил болон соёлын өв, зан үйлийн шинжтэй шагаан харвааны тэмцээн гэх мэт арга хэмжээнүүд ордог. Одоогийн байдлаар орон бүрт бид эдгээр баяраа тухайн орнуудад суугаа элчин сайдын яамдуудтай хамтран тэмдэглэж ирлээ. Гадаад харилцааны яамнаас үг үйл ажиллагааг идэвхжүүлэх чанаржуулах зорилгоор Миний Монгол наадам уралдааныг зарлан дүгнэлт болоод 2 жил болж байна. За мэрэгжлийн төвшин зохион байгуулдаг арга хэмжээнүүдийн тоонд соёлын менежерүүдийн зүгээс Монгол улсаа гадаад орнд сурчилчдаг томоохон арга хэмжээнд тогтж байна. Хит хитэн байгууллагыг би одоо үүнд жишээ авч дурдсаа өсч байна. Монгол улсын соёлын эрч Оюнтия Берлин цугаа соёлын эрч Оюнтия байна. Оюнтиягийн зүгээс Норд Арт үзэсгэлэнд тэдний байгууллага бол Норд Арт үзэсгэлэнд Монгол зураачдын багийг 2 удаа авч орсон бөгөөд Монгол улсын зураачд одоо олон улсын тэмцээнд уралдаанд бол идэвхтэй оролцож байна. За Ромд цугаа Аяна гэж дүүрийн менежментийн чиглэлээр ажиллаж байгаа бүсгүй байгаа. Энэ бол Монголынхаа дүүрийн дуучдыг дэмжих төслийг 2015-16 онуудад зохион байгуулж энэ төслийн хүрээнд бий болгосон бүтээл болох үнсгэлжин дүүрийг ирэх жил Европын хотуудаар болон Улаанбаатар хотод аялан тоглолтоор үзүүлэх зорилго тавиад ажиллаж байгаа. За Ариун Нью-Йорк хотноос уга Ариун гэж соёлын менежер байгаа. Ариун гэх чинь бол одоо музейн төслүүдээр ихэхэн анхаарч ажилладаг. За Ан Базар Бутааны музей зэрэг болон бусад одоо олон музейнүүдийн төслүүдээр одоо амжилттай ажиллаж байгаа. За Лондонд бол миний би соёл урлагийн арга хэмжээнүүдийг зохион байгуулж 2007 оноос хойш гадаадд Монгол соёл урлаг Монгол орноос сурчилжсэн 60 гаруй үзэсгэлэн арга хэмжээ зохион байгуулж ирлээ. За Парист Эрдэнэ гэж залуу байна. Энэ бол боловсрол шинжлэх ухааны соёлын яамтай хамтран орон нутгийн театрын аялын тоглолтыг Франц улсад бол амжилттай зохион байгуулсан байгаа. Бидний авсан сүүлийн мэдээгээр бол Төлөс хотод суугаа Язгуур Монгол зөв байгууллагын гүн бадрах гэж залуу байна. Энэ менежер бол олон улсын байгууллагатай хамтран ажил Монгол улс орноо өндөр түвшинд байнга сурталчилж байгааг бас дуртай зүйтэй гэж үзэж байна.
За өчигдөр хэлийн чанд томоохчдын зөвлөлийн соёлын менежмент аялал жуулчлалын хороноос Монгол ёс заншил түүх соёл урлагийг гадаадад байгаа иргэд дээрээ дамжуулан сурталчлах богино дунд урт хугацааны хамтын ажиллагааны чиглэл сэдвийн дор амжилттай зохион байгуулагдлаа. Бид дөрвөн сэдвийг хилэлсэн. Энэ дотор болоод соёлын хөтөлбөрийг хэрэгжүүлэх аргачлалууд, музей менежмент олон нийтийн хөтөлбөр соёлын боловсрал, 3 дугаарт нь соёлын үйл судалгаа, 4-т нь Монгол контент гадаад сурталчилгаа, аялал жуулчлал гэсэн сэдвүүдээр одоо ярилцч хилцлээ. Ерөнхий хуралдаан дээр одоо боловсрал, соёл, шинжлэх ухаан, спорт зэрэг яамны дэд сайд отхон баяр хүргэж үг хэлээд одоо тус яамнаас төрийн бас байгууллагуудтай болон одоо хэлийн чинь томоочдын зөвлөлтөй цааш хамтран ажиллахад одоо нээлттэй байгаагаа бидэнд илэрхийлсэн байгаа. За гадаад харилцааны яамны гадаад сурталчилгаа соёлын харилцааны газрын захирал мандах цэцэг Монгол улсын төр засгийн зүгээс хэлийн чандд одоо иргэдтэй авч хэрэгжүүлж буй хөтөлбөрүүдийн талаар танилцуулсан. Мөн Монгол улсын соёл урлаг соёл урлагийн бодлогын талаар Монгол улсын боловсрол шинжлэх ухааны соёлын яамны соёлын бодлогын газрын дарга болт танилцуулсан. Монгол улсын аялал жуулчлалын бодлогын талаар Монгол орчин аялал жуулчлалын яамны аялал жуулчлалын газрын дарга Маргад одоо бидэнд бас танилцуулга хийсэн байгаа. Манай зөвлөлийн зүгээс хилийн чандд төрийн бас байгууллагуудыг явуулж буй соёл урлагийн арга хэмжээний талаар тавч танилцуулгыг миний би хийсэн. Ингээд хилэлцүүлгээ бид Монгол ёс заншил түүх соёл урлагийг гадаадд байгаа иргэд дээр хэн дамжуулан сурталчлах вэ гэдэг асуудлаа ярилцсан. За нэгдүгээр соёлын хөтөлбөрийг хэрэгжүүлэх аргачлалууд гэсэн хилэлцүүлгийг Монгол улсын соёлын элч оюун туяа хөтлөн чиглүүлэн явуулсан байгаа. Энэ асуудлаар бол засгийн газрын соёлын болон гадаад сурталчилгааны бодлого үндэсний хөтөлбөрүүдийг доктортой хэрэгжүүлэх аргачлалуудын талаар яригдсан. Энэ аргачлалуудын дотор хамгийн их одоо онцгой анхаарал татж байгаа аргачлал нь бол Монгол улсын сурталч гадаадд сурталчлах зорилгоор Монгол улсын соёлын цогц институтыг байгуулах тал дээр бид нар одоо авч ярилцсан байгаа. Монгол улсын соёлын болон гадаад сурталчилгааны бодлого үндэсний богино дунд урт хугацааны хөтөлбөрүүдийг олон улс доктортой хэрэгжүүлэх хэд хэдэн аргачлалууд байгаа. Тухайлбал Монгол улсыг гадаад сурчлах хөтөлбөр Дэлхийн Монголчууд хөтөлбөрийн 6-гийн 5-р зүйлийн дагуу 1-дүгээрт бид урлаг соёлын шинэлэг томоохон арга хэмжээг зохион байгуулах, урьдчилан судалж сонгосон олон улсын чанартай ач холбогдол бүхий соёлын арга хэмжээнд албан ёсоор оролцож Монгол улсыг болон Монгол уран бүтээл, Монгол контентын хувьд өөрийн гэсэн онцлогтой давтагдшгүй үр төрхийг бий болгох сурталчин танилцуулах ажил байна. 2-дугаарт хувь хүн болон байгууллагын санаачлагаар гадаадын зарим орнуудад Монгол соёлын төв байгуулагдан ажиллаж зарим хотуудад нь шинээр байгуулагдахаар төлөвлөгдөн засгийн газрын холбогдох хэлцүүдэд санал ирж байгаа. Сонсогдож байна уу? За очлоо. За Монгол улс Монгол соёлын төв бол одоо зарим хотуудад байгуулагдсан мөн зарим хотуудад шинээр байгуулагдахаар төлөвлөгдөн засгийн газрын холбогдох хэлцүүдэд бас санал ирсэн ирүүлээд байгаа. Эдгээр соёлын төвүүдэд одоо тулгамдж байгаа нийтлэг асуудлууд байгаа. Үүнд бол санхүүжилтийн хүндрэл, зарим тохиолдолд өөрийн харьяаллын байргүй байх, санхүүжил хязгаарлагдмал төрөлчсөн үйл ажиллагаатай байдаг явдал, мэрэгжлийн менежмент маркетингийн одоо дутагдал байдаг, урт хугацааны төлөвлөгөө төлбөргийн улмаас байнгын бас үйл ажиллагаатай гэх мэт ийм тулгарсан нийтлэг асуудлууд байгаа. Ийм учраас Монгол улсын соёлын гадаад бодлогын хөтөлбөрийг эрчимтэй доктортой хэрэгжүүлэх, Монголын уламжлалт өв соёл хэл түүх бүтээлч үйлдвэрлэл өнөөгийн хөгжил Монгол уран бүтээл Монгол контент Монгол судлыг олон улсад доктортой сурталчилан таниулах хөгжүүлэх зах зээлийн өрсөлдөөнд оруулахын тулд Монгол улсын соёлын цогц институтын ач холбогдол бүхий улс орнуудад үүсгэн байгуулж үйл ажиллагааг нь докторжуулах нь одоо нэг тулгамдсан асуудлын нэг гэдэг онцлог нь одоо ярилцсан байгаа. Одоо тэнд оролцож исэн одоо ийм санаачлал гаргаж исэн Германы болон бусад орнуудад суугаа хүмүүс бас одоо ирж оролцож санс сэтгэлээ солилцож бидний энэ гаргаж тавьсан асуудлыг бол дэмжсэн. Тийм учраас соёл урлагийн салбарын бүхий л төрлийг хамарсан институтийн суурийг юуны өмнө ач холбогдол бүхий зах зээл дээр одоо байгуулах хэрэгтэй гэдэгт одоо бид санал нэг байгаа юм аа. Ингээд энэ зах зээл дээр одоо байгуулсан үйл ажиллагааг нь докторжуулан туршлах хөрөнгөлөөсний дараа бусад бүсүүдэд салбарлан сүлжээ болгон хөгжүүлж улмаар улс олон улс дахь дээр дурдсан институт төвүүд байгууллагын хамтын ажиллагааны үйлдэл холбоог нэгтрүүлэх зорилтыг төрийн ба төрийн бас байгууллагын нэгдлийн хүрээнд хэрэгжүүлэх зүйтэй гэж одоо оролцогчд үзлээ. Түүнчлэн боловсон хүчний бодлогыг хэрэгжүүлэхдээ аливаа орон цууга урлаг соёлын удирдлага зүй менежментийн ажлын туршлах чадвартай зорилттой бүлэгтэй харилцаа холбоо тогтоосон нөлөө бүхий хүмүүсийг сонгон ажилуулах нь ажилуулахыг анхаарах шаардлагатай гэж бид одоо үзэж байгаа юм аа.
За хоёрдугаар сэдвэл музей менежмент олон нийтийн хөтөлбөр соёлын боловсрал. Энэ сэдвэр одоо Нью-Йорк хотод суугаа соёлын менежер Ариун Гихч чиглүүлэн явуулсан байгаа энэ хэлцүүлгийг. Зах зээлийн эдийн засгийн арчилсан нэгэн чиглэснээс хойш анхаарал сулрсан бөгөөд соёлын салбартаа зүүн эсээр хамрагдах чухал соёлын газруудын томоохон хэсэг бол музейн салбар юм аа. Музейн соёл боловсрал урлал урлаг түүх гэдэг өргөн хэрэг хамардаг. А музейн соёл боловсрал түгэх маш том институц бөгөөд нийгмийн олон давхрыг хамардаг. Мөн аялал жуулчлалын салбарын чухал хэсэг ба музейгээр дамжуулан дотоод гадаадын олон мянган үзэгчд жуулчд Монголын тухай одоо үнэн зөв мэдээллийг олж авдаг. Музейн шинжилгээ болон менежментийн өөрчлөлтүүдийн чиглэлээр ажлууд хийгдэж байгаа. Үүний дотор музейн ажилчдын чадварыг сайжруулах, нэг ялангуяа музейн боловсролын хөтөлбөрүүд болон эдгээр хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг боловсролын ажилтанг бэлтгэх, гадаадад солилцооны хөтөлбөрүүдэд хамруулан чадварыг сайжруулах цаашдаа энэ ажлыг мэрэгжлийн түвшинд хүргэх харга замуудыг хамтран шийдэх, хамтран ажиллах саналуудыг нэгтгэн холбогдох газар төрүүлж, богино болон урт хугацаанд хамтран ажиллана гэдэг одоо шийдвэрийг гаргалаа. Гуравдугаар соёлын өв судалгаа энэ дээр бол соёл урлагийн их сургуулийн соёлын бодлол соёл урлагийн судлалын хүрээлэнгийн захирал Баатархуу гэж бидний танилцуулах хэсэн Монгол улсын соёлын өв судалгаа ямархуу түвшинд хийгдэж байгаа, ямархуу одоо асуудлууд тулгараад байгаа, бидэнтэй бас яаж хамтран ажиллаж болох талаар ингээд танилцуулсан байгаа. Тэгээд аливаа ард түмэн өөрийн өв соёлыг хамгаалж хойч үедээ өвлүүлэн соёлын үйл тэгчдийг судлах хэрэгтэй байдаг. Тэгвэл Монгол улс өнөөдөр өөрийнхөө ардын урлаг уламжлалт авиас чадварын үеийг нэр бүхий зарим улстай хуваалцчихсан нууц биш юм аа. Тэгвэл энэ асуудлыг манай улсад ашигтайгаар шийдвэрлэх ямар алхмууд байж болох тал дээр бид хамтран судалгаа явуулах боломжтой. Соёлын өвийн асуудлаар судалгаан дээр тулгуурсан хамтын ажиллагааг дэмжих үүднээс соёлын бодлого хөтөлбөрүүдийг боловсруулахад санал оруулах, соёл урлаг судлалын хүрээлэн зэрэг эрдэм шинжилгээний байгууллагатай богино урт хугацаанд хамтран ажиллана гэдэг шийдвэр гаргалаа. Нин тэргүүн шийдвэрлэх шаардлагатай асуудлуудыг тогтоож, эрдэм шинжилгээний ажилтан байгууллага хоорондын солилцоо, судалгааны байгууллагуудад шаарддаг техник туслалцаа, гадаа дотоодын санхүүжилтийг хослуулан олж авах ашиглах байдлаар хамтран ажиллана гэж одоо санал нэгтээ ярилцлаа. Соёлын бит бус үеийг бүртгэх, аман түүхийг бичиж тэмдэглэх, хамтарсан төсөл хэрэгжүүлэх, эрдэм шинжилгээний бүтээлүүдийг орчуулсан дэлхийн нэр хүндтэй судалгааны төв сэтгүүл тохиомлолд нэгтгэн оруулах ажлыг хамтран зохион байгуулахар шийдвэрлээ. За дөрөвдүгт нь бид Монгол контент гадаад сурталчилгаа илжүүлчлийн сэдвээр одоо Монгол улсын оюуны өмч статистикийн газрын зохиогчийн эрхийг хамгаалах зохиогчийн эрхийн газрын дарга Мягмар Доржоор бас танилцуулга хийсэн байгаа. Монгол улсын эрхтэн орчин ямар байдгийм бэ? Оюуны өмчийн асуудал дээр. Яг тэгвэл бид Монгол орноос сурталчлах юм уу? Монгол контент ашиглах асуудал гарахад бол оюуны өмчийн асуудал зайлшгүй хөндөгдөх ёстой. Тэгээд түрүү хэлсний дагуу манай зөвлөс ч гэсэн энэ асуудал дээр маш их анхаарч ажиллаж байгаа. Монгол уран бүтээл урлагийг сурталчлахад Монгол контент ашиглахдах тул тэдгээртэй холбоотой оюуны өмч зохиогчийн эрхийн асуудал тулгардаг. Тэгвэл энэ асуудлыг шийдвэрлэхэд бүх талуудын хамтын ажиллагаа туйлын чухал байна. Гадаад сурталчилгаанд зориулсан Монгол контентийг хууль эрх зүйн хүрээний зохицуулалтаар төрийн болон хувийн хөшлийн байгууллагуудтай хамтран ажиллаж буй хилийн чандх монголчуудын зөвлөлийн туршлага дээр тулгуурлан энэ үйл ажиллагааг өргөжүүлэх шаардлагатай байна. Ялангуяа Монгол хүүхдүүдэд шаардлагатай танин мэдхүй мэдээллийн шин чанартай контентийг хамтран бэлтгэх харилцан ашигтай гэрээ байгуулан ажиллах сонирхол их байна. Үүний нэг жишээ нь хилийн чандх монголчуудын зөвлөс Fervent корпорацтай гэрээ байгуулан ажиллаж байгаа туршлага байна. За үүний нэг адил бид бусад байгууллагатай хамтран ажиллах төлөвлөгөөтэй байгаа. Аялалжуулчлалын салбарын сурталчилгааг аливаа улс байгаа монголчуудын холбоод төрийн бас байгууллагын зохион байгуулдаг үйл ажиллагаатай уялдуулан төрийн төв захиргааны байгууллагын зүгээс бидний хувийн хөвшлийн байгууллагатай холбох замаар хамтран ажиллах боломжтой гэж үзлээ. За ингээд бид богино урт хугацааны богино дунд урт хугацааны хамтын үйл ажиллагааны төлөвлөгөө гаргасан байгаа. Нэгдүгээр нь 15 төлөв одоо ажил төлөвлөгдсөн. За нэгдүгээр нь бол миний Монгол наадмын уралдааныг зохион байгуулж ирсэн. Энийг одоо үргэлжлүүлэн зохион байгуулах 17-18 оны 7 дугаар сар гадаад харилцааны яам болон наадмын комисс хилэн чандх монголчуудын зөвлөлд харилцах нэ. Хоёрт уран бүтээлчид соёлын салбарын шидэг ажилтнуудыг шалгуулан мэрэгжлийн түвшний шагналыг тодорхойлох шагнах. За манай гадаад туу уран бүтээлчид бол үнэхээр сэтгэлээсээ бидний ажилд байнга тусалж одоо сурталчилгааны ажилд оролцдог. Энэ хүмүүсийг одоо ийм байдлаар урамшуулах нь зүйтэй гэж одоо бас бол соёлын яамтайгаа бид ярилцаж тохиолдсон байгаа. За Норт Арт үзэсгэлэнд оролцоход бүгдлийн дэмжлэг үзүүлэх 16-18 онд Монгол Улсын соёлыгч Оюнтиа мөн гадаад харилцааны яам, Улс орны шинжлэх ухааны соёлын яам, хилийн чандх монголчуудын зөвлөл гэж орчлээ. За Фриз Арт бол Лондон, Нью-Йорк дуулдаг энэ монгол уран бүтээлчдийг оролцуулахад бүх талын дэмжлэг туслалцааг үзүүлэх хамтран ажиллах дээр бол мөн хоёр яам маань манай зөвлөл, тэгээд миний би хариуцч одоо магадгүй ариун ихч орж ирэх байх. Дэлхийн томоохон хотуудын Азийн шинэ жилийн үйл ажиллагааны хөтөлбөрт Монгол улсыг багтаах. За энэ
Нью-Йоркт бол одоо жишээлхэн бол шийдсэн байдаг, Азийн шинжилгээ гэдэг байдлаар явагддаг. А бусад Европын орнуудын хувьд бол Хятадын шинжилгээ гэдэг байдлаар байн сурталчлагдаж байгаа. Музей арга хэмжээнд ч гэсэн тийм явагддаг та бүхэн мэдж байгаа. А Азийн орнууд ямар байдлаар явагддаг бие санахгүй. А тийм учраас одоо та бүхэн тухайн байгаа орнууд дээр бас музей энэ үйл ажиллагаа явуулдаг, музей болон хотын захирагчтай бас уулзалтж энийг одоо шинжилгээч манай Монгол улсын хөтөлбөрийг багтааж өгөөч гэдэг санал тавьж ажиллаа. Бидний зөвлөлтөд бас энэ чиглэлээр нэгт холбоотой ажиллахыг урьж байна. За 6 дугаарт нь цагаан сар наадам тэмдэглэхэд монголчуудын холбоодод санхүүгийн болон бусад туслалцааг үзүүлэх. За энэ бол заавал холбоо байх аргагүй, холбоо төрийнс байгууллагууд одоо наадам цагаан сараа зохиодог. Энэ зохиолт бол одоо ийм туслалцаа үзүүлэх гэсэн санал дийлэнх холбоод төрийнс байгууллагуудаас ирсэн учраас энэ тусгсан байгаа. Дүү бүжгийн чуулгын Европт дүү бүжгийн эрдмийн чуулгын Европт аялах ахин тоглолтыг зохион байгуулах. За энийг бол боловсролын шинжлэх ухааны яамнаас спорт шинжлэх ухааны яамнаас бидний санал болгосон. Энийг 2016 оноос эхлээд ярилцаж төлөвлөж ажиллаж байгаад 18-19 онд хэрэгжүүлэх гэсэн ийм байдлаар одоо туслагдсан байгаа. Аялжуулчлалын салбар цохогдож буй олон улсын үзэсгэлэнд тухайн оронд оршин суугаа монголчуудын холбоод төлөөлөлтөд хамтран ажиллах. За байгаль орчин аялжуулчлалын яам бол үн дээр одоо туслалцаа үзүүлж хамтран ажиллая гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. Монгол уран бүтээлчдийн оролцсон урлагийн бэлэн бүтээгдэхүүн болох үнсгэлжин дөөрийг Монгол улсад тоглуулах. За энэ бол олон улсын дөөрийн институт, Ром хотод байгаа олон улсын дөөрийн институт болон Монгол улсын соёлын ич менежерүүд мөн гадаад харилцаа хоёр яам маань тэгээ зөвлөл гэж орж ирж байна. Тэмдэглэлт ой Монголын соёлын өдр жилийг хамтран зохион байгуулах. 16-аас 18 оны хооронд төлөвлөж байгаа энэ ямар өчтэй вэ гэвэл манай дараагийн чуулга 18 онд болох учраас одоо 2 жилийн хугацаанд төлөвлөсөн байгаа. За гадаадын болон Монгол зохиолчдын ном судалгаа эрдэм шинжилгээний ажлыг орчуулах, хэвлэх, сурталчлах мөн одоо хурд хугацаанд 2 жилийн байдлаар гарна гэж тусгагдсан байгаа. Монгол улсын соёлын цогц институтыг ач холбогдол бүх улс орнуудад үүсгэн байгуулж үйл ажиллагааг нь тогтворжуулах. За үүнийг бид урт хугацаанд гэж төлөвлөж байгаа. Яг гэвэл энэ бол санал хэлбрээр одоо институцийн хэлбрээр одоо анх удаага тавигдчихж байгаа. Өмнө нь бол соёлын төв гэдэг хэлбрээр олон удаа тавигдсан. Тэгэхээр энэ дээр бас төр засгаас маань нэгцэн бодлогоор хангаж ажиллаж одоо их зөв хэлбрээр үүсгэж одоо үүсгэх юм асуудлыг бид одоо ажиллаа. Эхлэн энэ дээр та бүхэн өгсөн саналуудаа одооноос ингээд эхлэн ирүүлж байна. Музейн боловсролын хөтөлбөрүүд, боловсролын ажилтнууд бэлтгэх, гадаад солилцооны хөтөлбөрүүд дээр хамтран ажиллах, за урт хугацаанд энэ мөн одоо соёлын элч менежерүүд гэдэг асуудлыг бас нэлээд тавьж байгаа. Яг гэвэл эдгээр одоо орон орондоо чадвартай болчихсон олон жилийн үйл ажиллагаа явасан туршлагатай холбогдох хүмүүстэйгээ холбогдсон юм хүмүүс байгаа учраас эдгээр бол төр засгийн байгууллагууд болон төрийн бас байгууллагууд хувийн хвшлийнхэнтэйгээ хамтран ажиллах ийм одоо журмаар явуулах одоо маш хин хинийхэн ажилт их хэлбэр байх болов. За гадаадад ажиллаж амьдарч уран бүтээлээ төрүүлж байгаа уран бүтээлчдийг бүртгэх тэдэнтэй сурталчилгааны хөтөлбөрүүдээр хамтран ажиллах. За үүнийг бол урт хугацаанд гадаадд одоо маш олон уран бүтээлээ төрүүлж ажиллаж байдаг. Тэднийгээ бид нэгцэн байдлаар бүртгэж аваад тэгээд эргээд одоо үйл ажиллагаандаа бас Монгол орны сурталчлах үйл ажиллагаандаа хамтран ажиллах ийм журмаар явуул бас одоо зөв арга барил байх болно. За гадаад зах зээл дээр өрсөлдөх боломжтой уран бүтээлийн жагсаалт каталогийг дэлхийн стандартын түвшинд бэлтгэж олон улсын хэмжээний фестивалүүд, экспо дээр төлөөлөн ажиллах. За мөн зөвлөс одоо хоёр яам болон соёлын менежерүүдтэйг хамтран ажиллаж ийм гэж болно. Монгол контент түүнтэй холбоотой оюуны өмчийн асуудлаар хамтран ажиллах. Хууль зүй, дятгал хэргийн яам одоо манай зөвлөл ингээд орчихсан байна. За ийм 16 асуудал тавигдсан байгаа, ажлыг төлөвлөгдсөн байгаа. Үүн дээр шинээр нэмэх болон эндээс хасах тийм сандууд байвал одоо хилцүүлэх явц яая. За баярлалаа. Бүр хан шашны гайхамшиг итгэлт хамбин лагшинд бараалхах айлал. Та хамбин хүрээнд зочлон итгэлт хамбин өргөнд хамбламда бараалхан гүн ухааны цогчин ногоондархийн сахиусны жанрайсгийн дүйн хорин дуунуудад мөргөлхийн ногоондархийн хүслийн чулуунд хүслэн даатхан аштин заяган төгшлөж. Улан Утгатай танилцах хамбламын адистетар шанхүртэх ариуслын аяллаар аялаарай. Ариуслын зүүч буддаа түр. Дүйн хорин ван 2017. Дээрхин гэгэн тэндалай бэгш бурхан бэгш төгсгэгэрлин хутух хүртсэн энтхгэн бодг аяад 34 худагэн дүйн хорин ван айлдан. Ариун номын садан таны хүмүүн бидний хийгээд хүрээлэн буй гаригэрэгсэн зүй тогтцын тухай айлддаг дээдийн номын айлдвар хүртэн Бурхан багшин зэрлэгт ариун дагшин газруудаар аялах ариуслын аялалд өрж байна.
та Непалин Катманду хоттого жарын хашор сайын бона цобырды Люмбини деге лакшин менделсин газыр энтиккин кушина гардыга талып туксун газыр энтиккин туктан наландай сургудин тойри гуну хани удулон лон айтсын ражгери гегерсин бодигая анх дөрүнүнүн сургалан айтсын сарната тиргутун тухун мургудин замар айылын ариуслин замар замынадай ариуслин зучу буду дату. Сайн сайн сайхан юу вэ? Сонинтой хөө. Аав ээжигээ баярлуулах сайхан боломж гарлаа. Хүүш юу сайн юм бэ? Далаа багш мальдд юм байна. Тэрний будда төрийнхэн зохион байгуулдаг гинэ. Хоёлаа хөвчүүлээ явуулах уу? Тэг бүртгэлийн эзэнээс эхэллээ. Эхэлчих. Хүүш читгүүд надад усныхны амрын нөгөөд би одоох яриатах юм. За. 7 14 37 64 9 10 37 64. Буурдуудаа баярлуулгаад буян нь нэрнэ. Мэтхнөө та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За өчигдөр бид нэр хэлийн чандаас монголчууд маань эх орныхоо хөгжил, тэр тусмаа эдийн засгийнхаа хөгжил ямар хувь нэмэр оруулж байгаа болон хувь нэмэр оруулах боломж байгаа талаар зөвлөлт хуулж хийсэн байгаа. Энэ үйлдэлийнхаа уулзалтад гарсан дүгнэлт болон мэдээллийг энэ хэлтгэлээрээ дарья. За уулзтын зорилго агуулга бол юу гэсэн хэрэг эхлээд хэлийн чандаас эх орны хөгжил оруулж буй үдийг хүрэх хийж байгаа хөрний үйлчилд оруулж буй ямар хувийн нөмрүүд байна вэ? А түүний хэтийн чиг хандлага, а түүнийг яаж онцлогтойгоор даалж, дэмжиж, өргөжүүлэх боломжууд байгаа талаар ярилцаад, эннийхээ үндсэндээр төр засгийн болон бусад байгууллах хувийн аж ахуй нэгжтэй хамтран ажиллах чиг хандлагыг тодорхойлох гэсэн ийм зорилгоор өчигдрийн зөвлөлт хөдөлгөлт хийсэн байгаа. За төр засгийн үйлчлэлт нь болохоор хоёр талаас үйлцэн, нэг талаас болохоор төр засгийн байгууллагын төлөөллөс гадаад талцааны яам, хөдлөмөр нийгмийн хамгааллын яам, Монголын үндэсний худалдан аж үйлдвэрийн танхимын төлөөлөгчид хэлцээний гадрын дарга нар нь оролцож үйлдвэрт оролцсон байгаа. Бидний талаас болохоор хэлийн чандах монголчуудын төлөөлөл болж, хэлийн чандах монголчуудын зөвлөл, хэлийн чандах монголчуудын төрийн бус байгууллагуудын төлөөлөл, мөн Монгол дахь төрийн бус байгууллагуудын төлөөллөс энэ үйлдвэрт оролцож санал одоо солилцсон. За, хурлын өчигдрийн үйлдэлтээс хамгийн ихэнд ярьсан зүйл болохоор зэрэг хэлийн чандаас эх орны хөгжил үдийг хүртэл хийж байгаа хувь нэмэр юу юу байсан бэ? А энэ хувь нэмэр одоо оруулж байгаа хувь нэмрийн талыг хоёр талаас нь харж үзэж болно. Нэг талаас бид нар хэлийн чандаас Монголдоо ямар үйл ажиллагаа хийж байгаа вэ? За энэ талаар би өөрөө тавчхан ихтгэл тавьсан байгаа. А ихтгэлийнхаа зүгээр тавчхан агуулгыг энэ дуудахад хэлийн чандах монголчууд маань Монгол улсын хөгжлийн бодлого чиглэлсэн төсөлт болон бусад үйл ажиллагаанууд явагдав. Маш олон төрлийн үйл ажиллагаанууд явагдав. Эдгээр үйл ажиллагаанууд нь олон салбаруудыг хамардаг. Гол дахь салбарууд нь болохоор боловсрол, нийгэм, эрүүл мэнд, байгаль орчныг хамгаалах, мөн бусад жижиг үйл ажиллагаанууд гэвэл таних төхөөрөмж оруулах үйлдвэрлэлийн болготой жижиг дунд үйлдвэрлэгчдэд зориулсан таних төхөөрөмж оруулах мөн маш олон төрлийн хандив үйл ажиллагаанууд хийдгээ. Хэлийн чандах монголчуудын энэ Монгол руу оруулж байгаа төсөлт болон бусад үйл ажиллагаануудын нэг онцлог шин чанар нь бид нар гадаадаас санхүүжилттэй олддог. Өөрөөр хэлбэл бид нар Монгол улсын засгийн газраас ямар ч мөнгө авахгүйгээр гадаадаас санхүүжилттэй олоод эсвэл өөртөөхөө хандивын мөнгөөр өөртөөхөө хэлийн чанартай байгаа монголчуудынхаа хандив мөн гадаад иргэдийн хандивын мөнгөөр эдгээр үйл ажиллагаануудыг хийдгээ. Энэ бол маш чухал эх орныхоо хөгжилд оруулж байгаа бидний зүгээс оруулж байгаа маш чухал үйл ажиллагаа юм аа. За нөгөө нэг салбар нь болохоор хэлийн чандтайгаа монголчууд маань хэлийн чандтай Монгол эх орныхоо хөгжилд оруулсан ямар үйл ажиллагаанууд явуулж байгаа гэсэн төлөвлөгийг холбооны бүгднайлх Герман улсын Монгол Германы эдийн засгийн клубын удирдлагын төлөвийн гишүүн болдгол маань илтгэж тавьсан байгаа. Тухайн илтгэлийн гол агуулгыг товчхон танилцуулахад хэлийн чандтайгаа монголчууд маань хэлийн чандтай Монгол Монголын төв хэл соёл уламжлалт судалсан маш олон арга хэмжээнүүд явагдав. Энэ асуудлуудыг одоо ямар үйл ажиллагаа явуулдаг талаар боловсрол, соёл, хэл шинжилгээний салбар хөрөлдөөнүүд дээр тодорхой ярьсан байгаа болохоор энийг нарийн дурдлаад хэрэггүй байх. Мөн маш олон спортын арга хэмжээнүүд зохион байгуулагдав. Бие биенээ танилцах, сүлжээ үүсгэх төрлийнхөө үйлдэлт, чуулга үйлдэлт гэх мэт олон үйл ажиллагаанууд зохион байгуулагдав. Гэтэ энэ нэгтгэлийн бас нэг онцлог шин чанар нь юу гэж юм хэр
хэлийн чандх монголчууд мөн Монгол улсынхаа эдийн засгийн хөгжилд хөрөнгө оруулалтын тал дээр ямар ямар үйл ажиллагаануудыг хэлийн чандтай явуулж байгааг гэсэн ихтгэлийн агуулгыг тавчхан энэ танилцуулахад Их Британий монголчуудын холбооноос анхлан санаачилсан Монгол орны хөгжилч болгон 12 дахь удаага гадаад буюу Лондон хотоос үйлсэлтэйгээр гадаад зохион байгуулагдаж явж байгаа. Мөн Монголын зах зээл хөрөнгө оруулалтын орчин мэдээллийн арга хэмжээнүүдийг дэлхийн улс орны ялангуяа холбооны бүгд найрамдах Герман улс, Америк нэгдсэн улс, Канада, Япон, Голланд гэсэн улсуудад зориулж гадаад дахь эдийн засгийн байгууллагуудад тодорхой хэмжээгээр мэдээлэл хүргэх ажлуудыг хэлийн чандх монголчууд маань хүргэдэг юм байна. Мөн зах зээл хөрөнгө оруулалтын орчинттай танилцах аяллуудыг гадаад иргэдэд зориулсан иргэдэд зориулсан хийдэг мөн Монголоос ирж байгаа Монголын бизнес эрхлэгч хүмүүстэй зориулсан иймэрхүү аяллуудыг хийдэг юм байна. Түүнээс гадна Монгол улсын зах зээл хөрөнгө оруулалтын орчинд сурталчлах ажлуудыг бас хийдэг юм байна. Мөн эдийн засгийн бодлого хэрэгжлүүд танилцуулах, техник технологийн эрэл тайлт ямар шинжлэх техник технологиуд байдаг вэ талаар эрэл тайлт хийж одоо хүмүүстэй мэдээлэх Монголын бизнес эрхлэгч хүмүүс болон эдийн засгийн холбоотой байгууллагуудад мэдээлэх гэсэн иймэрхүү ажлуудыг хийдэг юм байна. За сая би үди хүртэл бидний хийжсэн одоо их нарныхаа хөгжилд оруулж ирсэн ямар хувь нэмрүүдийн талаар ярьлаа. Одоо бид нар өчигдрийн зөвлөх уулзалтаар ярьсан гол асуудал болохоор зэрэг хилийн чандх монголчуудыгаа бид нэр одоо цаашид яаж эх орондоо хөгжлө эх орныхоо хөгжилд хувь нэмрээ оруулах вэ? Хэдийн шиг хандлага нь юу вэ? Нэгсэндээ өөрөөр хэлбэл Монгол улс маань, Монгол улсын төр засгийн байгууллагууд маань, хувийн ажихан нэгжүүд маань бидрийг ашиглаач гэсэн үүднээс энэ асуудлыг хөндөж ямар ямар ажил хийж болох талаар санал одоо солилцсон байгаа. За энэ дээр болохоор миний тавьсан илтгэлдэр болохоор хамгийн одоо хилийн чандаас Монгол руу оруулах хамгийн нэг том чухал асуудал юу гэхээр гадаадад өндөр мэргэжил боловсрал эзэмшин сурч ажиллаж буй иргэдийнхээ мэдлэг боловсралыг Монгол руугаа нэвтрүүлэх. Энэ бол хамгийн чухал асуудал байгаа. Энийг сая Дамлаа Баяр сайд ч гэсэн дурдж хэлсэн. Энэ миний зүгээс болохоор зэрэг хоёр боломж байгаа гэсэн тийм санал оруулсан байгаа. Энтэй их урт ба богино хугацаагаар мэргэжлэнээр Монголд яж ажиллах. Урт гэдэг нь болохоор 1-2 жилийн хугацаатай эсвэл бүрмөсөн буцах, буцаж шинэ хорондоо ажиллах. Богино хугацаагаар гэхээр зэрэг тодорхой хугацаанд 1 сараас ч юм уу те 1 жилийн хугацаанд тодорхой хугацаагаар мэргэжлэнээр ирж ажиллах тухайн мэргэжлийнхээ салбарт мэргэжлэнээр Монголын төрийн бус байгууллагууд юм уу хувийн ажихуйн нэгжид ажиллах боломж байдаг юмаа. За мөн сурч байгаа оюутнууд маань тухайн сурч байгаа улстай дадлах хийхээс илүү Монгол орондоо ирээд Монголынхаа байгууллагуудад хувийн ажихуйн нэгжидэд дадлагын ажлаа хийх нь бас их зөв арга байх гэж бодож байна. За ингэж энэхүү байдлаар одоо мэдлэг уулзалтаа нэвтрүүлэх давуу тал нь юу гэхээр гадаадын өндөр өрштөгтэй Монгол хэлсэлийг мэдчихгүй мэрэгчнээс үүдтэйгээр Монголын энэ гадаад өндөр мэрэгч боловсруулалтаар эзэмшээд ажиллаж байгаа хүмүүст илүү үр бүтээлтэй ажиллах энэ давуу талтай. Мөн компани байгуулах хоорондын хамтын ажиллагааны суудлаа өөрөөр хэлбэл гадаад тухайн ажиллаж байгаа байгууллага болон Монголын Монгол ажиллаж байгаа хоорондын хооронд өөр болон ажиллаж ийм зөвн тавьж байна. Машны давуу тал нь иймэрхүү мэрэгчлэр ажиллах хөтөлбөрүүд гадаадын улс орнуудад гардаг байнга явагддаг. Одоо үүний давуу тал нь мэрэгчлэр Монголд ирж ажиллахад Монголд гадаадаас жишээ нь олон улсын байгууллагуудаас санхүүжилт гуйж замын зардал байр болон цалингийн нэмэлт гэх мэт одоо нэмэлт хэрэг авах боломж нь маш өндөр юм аа. За энэ тал дээр одоо гадаадад гадаад байгаа монголчууд маань нэгдүгээр боловсролтой нэвтрүүлэг гаргах юм дээр хийх ажлууд юу байна вэ гэдэг нь хэлийн чанар өндөр мэрэгч болж байгаа хэзээ ч сурч ажиллаж чадахгүй. Иргэдийн эх орон дээр уртаа болон хүчтэй мэрэгчээр ажлын байдал болж байгаа. Мөн өндөр үр бүтээлтэй шинжлэх техник технологи шинэ танд хөрөнгөлөх нэвтрүүлэг нэвтрүүлэх нь тухайн хүмүүс зүйл. Зүүн мэрэгчд дагалан ажиллах юм биш гэдэг талаар анхаарах. Өөрөөр хэлбэл хам хүмүүс ирчээд мэрэгчээр ажиллаж яваад өгдөг. Тэр хаана дагалан ажиллах юм бэлтгэхгүй бол тухайн дагалан шалаа үүсэхгүйгээр орхимдоо ажиллах тийм авиусч байгаа юм аа. За хилийн чанарт өндөр мэрэгч боловсрол эзэмшсэн сурж ажиллаж байгаа гэдэг нь талаар бас мэдээллийн сан үүсэх асуудал болж байна. Хэд хэдэн талаар ярьсан. Өнөөдөр
Өнөөдрийн салбар хурлаанүүдийн дүрмжлүүдээс харахад ч гэсэн өсөх салбар хурлаанд ч гэсэн асуудлыг нэлээд ярьж ирсэн байна. А тэгэхээр энэ мэдээллийн сан өсөх гэдэг нь бас нэг талаар энэ оны хэр гаргасан засгийн газраас гаргасан тийм онцгой хөтөлбөртэй бол тодорхой юм өөрөө авахгүй байгаа юм байна. Энэ бүрийн дагуу мэдээлэл чадрын судалгаа гэсэн төрлийн хийхсэн хөтөлбөр гарсан үүрэг талбарт юм байна. Тэгээд дөрөвдөө холбоотойгоор мэдээллийн сан өсөх хэрэгтэй байгаа юм байна. Амун гэрийн чанарт өндөр мөрөлдөлт боловсрол эзэмшин сурч ажиллаж буй эдгээр зэрэгтэй хаан сүлжээг үүсгэх зардал бүхий шууд уулзалтыг цаан байгуулах өөрөөр хэлбэл дараа бүгд хүмүүсийн Монгол Улсын хүчит чуулганы байнгын нөхцөлтэй байдлаараа дэлхийн тань байх аялах маягаар хамгийн гол үйл хөдөлгөөн юм болов уу гэсэн юм шаналт байгаа. За Монголын хөдөлмөр эрхлэх боломжийн талаар хөдөлмөр нийгмийн хамгааллын яамын хөдөлмөр эрхтэй болохын хэлцээний дараа замби ихэвчлэн тавьж ямар ямар боломж байгаа талаар мэдээлж өгсөн байгаа. Энэ мэдээллийн талаар тушаан танилцуулга гэлийн чадсан монголчуудын боловсролын түвшин хөдөлмөр эрхлэлийн талаар маш их дэлгэрэнгүй статистик тоо мэдээлж өгсөн. Тэр улайг энэ дэлгэрэнгүй хэцүү гол мэдээлэл нь юу вэ гэхээр 60-аад гадаад байгаа монгол эрхтэн мэн 60-аад хүн өндөр боловсрол эзэмшин тухайн мэргэжлэрээ өндөр техник технологи авчин сүлжмөр хэлж юм байна. Тэгэхээр зэрэг гадаадад байгаа монгол эрхтэн мэн маш их өндөр боломж нөөц болтой байгаа юм байна гэдэг энэ тоо тодорхойлж байна. Монголын хөдөлмөр эрхлэх боломжийн талаар дамби дараа бас гурван боломж байгаа талаар танилцуулсан. Эндээр хувийн хөдөлмөр эрхлэх, буюу хувийн бизнес эрхлэх, хувийн салбар хөдөлмөр эрхлэх, мөн төрийн байгууллагын хөдөлмөр эрхлэх гэсэн ийм гурван салбар танилцуулсан. Эдгээр гурван салбаруудад ямар ямар боломжууд одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын ямар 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 дэмжлэг үзүүлж байгаа вэ гэдэг талаар эхлээд хувийн хөдөлмөр эрхлэх, хувийн бизнес эрхлэх хувийн дагуу жижиг зээл авах эн хувийн салбар хөдөлмөр эрхлэх тохиолдолд чиг эмэн гэсэн вебсайтаар ажиллах гэрний мэдээлэл авч уламж байгаа юм байна. Тэгэхээр жишээлбэл бүгдээр яаж байгаа энэ вебсайт байдаг талаар хүмүүс аль маш мэдээлэл байгаа юм. Энэ вебсайтаар ороод ажиллах гэрний хадгалалт мэдээлэл авах боломж байна гэдэг мэдээллийг амжилттай хасан. Мөн төрийн байгууллагын хөдөлмөр эрхлэх тохиолдолд төрийн сангийн брэнд сургалтын тухайн байгууллагын мэрэгчлийн ур чадрыг баталгаа ажиллах гэсэн юм болоод гэнаа. За цааш хийх боломж одоо ямар өөрчлөлт хийх вэ? Ямар шинжилгээ энэ гурван салбар дээр хийх боломжууд байгаа гэдэг нь тань хоёр хөдөлмөр эрхлэх тохиолдолд дэдийн хэмжээг өндөрч бүх уурлах гайхалтай үйлчлэл талаар анхаарч хандж ажиллая гэсэн санаачилсан байгаа. Мөн хувийн салбарт хөдөлмөр эрхлэх тохиолдолд ажил туршлах тусалтай тусгай хөтөлбөр төслийг хамтран хэрэгжүүлэх талаас ялцсан шинэ талаар тодорхой шийдвэр яа гэсэн тийм саналсан. Мөн төрийн байгууллагын хөтөлбөр эрхлэх талаар мэрэгчлэн гадаадад одоо тодорхой мэрэгчлэл өмшөөд байж байгаа гадаад эрхлэгийн мэрэгчлэл ур чадрыг баталгааж зөвлөн зориулсан бичлэг олгох асуудлыг бас тодорчлох саналсан байна. За хүдийн цэгийн хөгжилд оруулж болох хувь нэмрийн талаар ярьсан одоо төрийн бүс байгууллагын төлөөлөл болон уулзалтанд оролцсон хүмүүсийн талаар маш олон санал болоод авчирсан. Тэдгээрийн нэгдгээд нэг 2-3 зүйлийг энд нэгтгэж танилцуулахад Монголын аж ахуйн нэгжүүдийг гадаад зарчлал гаргахад маш чухал шаардлагатай үсгэн яам тав төртой байнгын оролцоод тухайн улс дахь төрийн бүс одоо монголчуудын төрийн бүс байгууллагын нөөцөх оролцоо ашиглах. Тэр бүхэн хүчин чадал одоо гадаад зарчлалыг мэддэг хүмүүсийг чадрыг ашиглаад, ажил хүчийн ашиглаад энэ талаас нь анхаарч ажиллая гэсэн санал тавьсан байгаа. Монголын брэнд буюу органик төрлийн төрөл бүтээгдэхүүнийг өөрөөр хэлбэл best of Mongolia гэсэн агуулгаар гадаадад бизнес хийж байгаа монголчуудаараа тэдний холбоодыг дамжуулж Монголын өөр компаниудын барааш ашиглах хийх гэсэн санал тавьсан. Мөн Монгол улсын хөгжиж чуулганы брэнд гадаадад бизнес эрхлэхийн орчин туршлага гэсэн юм зэрэгтэй чуулга одоо 3-р жилийн хугацаанд 2-4 дахь удаа болсон дараагийн төрөл 5-6 гэсэн чадвар дээр хэдийг бас дэлхийн хаалт маягаар тухайн байгууллага гэсэн санал тавьчихсан байгаа. За энэ салбар дээр хийх ажлууд хамгийн дөрөнд мөн төрөний миний хэлсэнтэй мэдээллийн санал хин хин бэ хин хаа юу хийж байгаа юм бэ ямар төрлөд холбоо байгаа юм бэ ямар төрч юм байхгүй байгаа юм бэ гэсэн мэдээлэл байх байна. Энийг хаанаас нэгдсэн журмаа олж мэдээллийн санал хэрэгтэй байна гэсэн асуулт дахиад ярилцсан. Мөн Монголд зах зээлийн
Монголын болон Монголын бараг зэтгэн өөртөө зохицуулаа, өөртөө анхлал давуу талаа бүрэн хүрэх хаалгаар суралцах. Өөрөөр хэлбэл Монголынхаа бараг зэтгэнийг сайн мэдхгүй хэрэгчлэн тийм ямар нэгэн дутагдлаа тохиол байгаа. Энэ талаар хэлийн чинь Монголчуудад зурвалт явуулж ирэх зүгээр юм уу гэсэн асуулт тийм. Өчигдөр зөвлөлтөд уулзсан талаар гадаад харилцааны яамны гадаад харилцаа хөдөө аль болон эдийн хамтын ажиллагааны газраас гадаад хэрэгний тухай өөрөө оролцож Монгол Улс эдийн засгийн байдал гадаад худалдаа байдал ер нь ямар байгаа талаар маш дэлгэрэнгүй мэдээлэл өгөөд мөн бид нарт одоо хэлийн чадах монголчуудаа хамтран ажиллахад одоо ямар ямар зүйлээр хамтран ажиллах зүгээрээ гэсэн тийм санаалуудыг тавьсан. Энэ санаалуудыг тавьсан дурдхад хэлийн чадах монголчууд болон тэдгээрийн холбоо байгуулгуудаа дамжуулан тухайн сургууль улс дахь эдийн засгийн бодлогоо хамааралтай. Жишээ нь одоо хөрөнгө оруулалтын хуулийн талаар ч юм уу тийм мэдээлэл судлах сургааны ажлууд хийх тэгэхээр хамтрах нэгдэх ийм ажлуудыг хамтарч хийе гэсэн санаа тавьсан. А далаа тачгийн монгол орны хувьд цахим хөдөлгөөн үйлчлүүлэхэд хэлийн чадах монголчууд болон тэдгээрийн холбоо байгуулгуудын ажиллагаа маш их хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл бид нар далаа тачгийн тэдгээрийн маш өндөр зардалтай байгаа тохиолдолд цахим хөдөлгөөн гэдэг бол монголын эдийн засгийн хөгжилд маш чухал өөр нөлөөтэй ийм арга замын юм аа гэдэг маш тодорхой тайлбарсан. Мөн хамгийн зүйл дээр хэлийн чадах мэрэгчлийн холбоо болон төрийн бус байгууллагын гадаадас бизнес хэрэгшүүдтэй нэг холбоотой ажиллахын тэдгээр байгууллагын талаар мэдээллийн сан, хайр уу мэдээллийн сан гэдэг асуулт чинь гарч байгаа юм чинь. Өөрөөр хэлбэл ямар холбоо, төгс мөн мэрэгчлийн холбоо, хуваарь бизнес эрхлэгч байгаа, гадаад бизнес эрхлэгч байгаа хүмүүс байна, ямар ямар хүмүүс байгаа талаар мэдээллийн сан зэрэгтэй байна гэсэн ийм асуултуудыг санаалсан байна. За мөн үстийн өдөржинд бодлогын Монголын Монголын үндэсний хөлтэй ажилтны сангийн гишүүлэх асуудлаар хариулт Монголын дараа зөв сайхан багтсан. Мөн хамтын ажиллагааны талаар ямар ямар боломжууд байгаа талаар сонирхсанаар хүмүүст ажлын байраар дуусчлах. Одоо хэлийн чадах монголчуудаа ажлын байраар дуусчлах одоо таньдын шумаар тийм одоо ямар ямар ажлын байр байгаа талаар дуусчлах. Мөн гадаадад ямар нэгэн байгуулгын байгуулгын одоо төлөөлөгч асуудал дэмжин дуусчлах. Өөрөөр хэлбэл Монголын бүс компаниудад гадаадад төлөөлөгч төлөөлөгчдөд багийгсэн тухайлбал хэлийн чадах монголчуудаараа дамжуулан тэндрийг төлөөлөгч болон сухад эмчин дуусах талын ажлыг хүн хийж өгье. Энэ талаар хамтарч ажиллая гэсэн санаалсан байна. Мөн эдгээр асуудлуудыг одоо яг ингээд үр дагавар болгох гэсэн зорилгоор хэлийн чадах монголчууд хүмүүс үлдэн энэ намдаа багтаагаад хамтран ажиллах гэрээ хэлцээг хийя. Энийг хийчнэ гэсэн тийм амлалт гэсэн байгаа. За манай өдөрлөлт бүрдсэн бас нэг чухал ихтгэл тавьсан энэ ихтгэлийг хэлийн чадах монголчуудын зөвлөлийн оюутан залуусын хорооны дараг инх гэрэл тавьсан. А инх гэрэл хэлийн чадах монгол оюутан залуучуудын хорондоо хувийн нэмэр оруулах бүгнийг үүрэг болтын талаар ихтгэл тавьсан. Ихтгэлийн тош агуулгыг танилцуулахад гадаад даа монгол оюутнуудын тоо статистик ямар байгаа талаар танилцуулсан. Өмнөх түмэн хичээл тоо мэдээлэл гарч ирсэн. Хятад улсад 9900 оюутнууд байна. Японд 2500, Солонгос 7500, Орчин албаны улсад 5500, Тайланд 1200 оюутнууд нийтдээ бараг 2000 оюутнууд гадаад байгаа юм байна. А тэгээд интерлийн зүгээс болон интерлтэй хамтран одоо санал болгож төлөвлөсөн оюутан залуучуудын холбоодын төлөөллөөс санал болгоод ийм ийм талаар хамтарч ажиллах юм гэсэн санал тавьсан. Энэ саналуудыг төвчлөн явуулахад оюутан соёлын ихч хөдөлгөөн гэдэг юм гарья. Оюутнуудаараа оюутан залуучуудаараа дамжуулан соёл урлаг сэтгэлийн хариулах ажлууд хийя гэсэн ийм санал тавьсан байгаа. Энийг дуусах соёлын харилцаа хариуцсан хорооны хүмүүс маань анхаарлаа өгнөдээ. Мөн бусны шиг зүйлс оюутан залуучууд гадаад сурч байгаа оюутан залуучууд маань тэр хоорондоо дадлын ажил хийх төлөвлөлийг дэмжиж дуусчлахын тулд анхаарч чадсан юм байна. Мөн хэлийн чадвар цогцолж буй оюутны туршлага сурлах боломж болон амжилт авахын тулд хэмжээ зөв байнгын ихтэй арга хэмжээ зохион байгуулах гадаад улс орнд суралцах боломжийн тулд одоо жишээл өөрөөр Монгол байгаа оюутнууд маань гадаад суралцах зөвлөлтэй байгаа тул тэдгээр төмөрийн боломж байгаа юм өсөлт байдлыг талаар чухал улс тухайн байгуулж яах гэсэн юм санал тавьсан байгаа. Тэгээд оюутнуудын хүрээнд хамаараад хийх ажлууд юу байна вэ гэхээр мөн дахиад ярьж байгаа зүйл оюутнуудын мэдээлэл санал, оюутнуудын талаар мэдээлэл хийх гэсэн санал үүсгэх.
бүхний улс орнд орон дээр болж байгаа оюутны дадлагч хүмүүсийн хэмжээний тухай нэгдсэн мэдээлэл сахин уусан бийж байх. Гадаад төлөвлөлийн яам дээр өсөлт нэг удаа гадаад сурталч буй оюутны холбоосын сахин хурлыг мөн Монгол нийт шаардлагатай энэ хамгийн сүүлийн асуудлаар явж хад асуудал. Монгол нийт шаардлагатай байгаа зэрэгхийн чухалт гаргаж сурхаар зөвлөж байгаа Монгол оюутнууд мэдээлэл. Тэгэхээр энэ ямар юунаас үүдэлж гарсан бэ гэхээр 50-ны Монгол оюутнуудаас нэг тайны төлөөлөгчтэй хамтдаа төлөөлөгч хамтдаа хамтлагийн судалгаа хийсэн байна л да. 50,200 оюутан байснаар 650 оюутан багцаад тухайн 650 оюутнуудын 90% нь бизнес удирдлагын мэргэжлийн багцж байна. Тэгэхээр маш олон бизнес удирдлагын хүмүүс ирхнэ шүү дээ. Тэгэхээр тэр энэ хэлээр юу хийх хэрэгтэй байна вэ гэхээр тухайн гадаадад одоо сургуульд явж байгаа сэргэж байгаа оюутнуудад Монгол байгаа нэг шаардлагатай мэдээлэлүүд чагсаар багтлах танилцуул. Энэ мэдээлэл хэрэгтэй юм уу гэж санаа зовсон болохгүй юм байна. За өчигдөр зөвлөх болон дээр гарсан өнөөдөр ч гэсэн сая яригдчих байгаа төлөөлөгчдийн зүгээс одоо тухайн албан төрийн зүгээс төлөөлөгчдийн зүгээс төлөөлөгчдийн зүгээс шинжилгээ хийх нийлэх асуудал байсан. Эндгээр холбоодын хооронд мэдээлэл солилцоо тогтмол холбоо болон төрийн бүс байгууллагын төрийн аж ахуйн нэгжүүдийн хамтдаа мэдээлэл солилцоо маш тогтмол байна. Өнөөдөр техник төлөвлөгөө өндөр бүсэд яагаад ийм тогтмолтой байгаа тал байна вэ? Энийг энэ талаар анхаарч ажиллах ёстой. Амун төлөвлөгөө гаргадаг хэрэгж санхүү дээр гасдаг байж байна. Санхүү гэж ирэхэд зогсоод байна. Тэгэхээр энэ асуудал дээр авч явж байгаа тодорхой байна. Өөрөөр даалгавар аригсан сайдар байгаа тул санхүүгийн асуудал хамгийн түрүүнд шийдэж өгөх шаардлагатай. Анаж ярих хэрэгтэй болов уу? Орцлогийн салбар дээр өнөөдөр жишээд санхүүгийн асуудлаар тодорхой зэрэг амжилттай олон үг жишээд тийм. Иймэрхүү байдлаар санхүүгийн асуудлаар ерөнхийдөө шийдэж дэмжлэгээр байна. Судалгаачдаан мөн ямар нэгэн үйл ажиллагаа хийхэд дутаан процесс, хүн сурхийн асуудлаар гарч иж байна. Энийг энэ хүндрэлийг зогсоох талаар анхаарлаа гэсэн хандлага гарч иж байна. За ингээд зөвлөх улсын санал болгосон зөвлөсний дагуу нийт дараагийн 2 жилд ямар ямар ажлуудыг хэрэгжүүлэх вэ гэсэн ажлын төлөвлөгөө гарсан. Нийт 9 хэрэгжүүлэх ажлын ажлууд гарсан бөгөөд энэ маань ер нь бараг өөрчлөлтгүй энэ жигээр баталгаа тавьж байгаа гэж хэлж байгаа. Хамгийн ихний асуулт болохоор гадаад зах зээл дахад маш чухал шаардлагатай үйлчилгээ яагаад тасарсан болохоор тухайн улсын монголчуудын албад төрийн бүс байгуулалтаа хамтран ажиллах боломжтой ба хамтран ажиллах төлөвтэй хамтран ажиллах юм байна. Яагаад энэ асуудыг эдийн засгийн монголчуудын зөвлөлд Монголын үндэсний хөдөлгөөн ажилтны байгуул мөн гадаад талбарт яам энэ гурван байгууллага хамтарч ийм талаар хамтарч ажиллая. Энийн хавтар шийдлийг хараасан. Анхаарьяасан. Хоёр дахь шалтгаан гадаад зах зээл Монголын аж ахуйн нэгжүүдийг болон Монголын бренд экологийн зэрэгтэй хэрэгтэй гадаад бизнес хэрэгчтэй монголчуудаараа бидний хамтдаа дамжуулж хэрэгжүүлэх ажлууд хийя. Энийг хэдийн чанд монголчуудын зөвлөл болон хурдтай ажлуудын хэмжээний хэмжээг олох гэж байна. Ярьж байгаа. Гурван Монголын бренд экологийн зэрэгтэй зөв зүйлс сонсгосон. Thank you.
одоо уух чулууны бүрээн гадаад дах бизнес эрхлэлийн орчин туршлага гэсэн энэ чуул дөрөвд татгах чуулнуудыг зохион байгуулах асуудлуудыг хийхээр хөлийн чанах монголчуудын зөвлөлт гадаадын харилцааны гадаад харилцааны яамтай ингээд тогтсон байна. За ингээд хамгийн сүүлд нэг хэлэхэд бид нар ингээд хөлийн чанах байгаа монголчууд маань хорны хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа, оруулсаар ч болно, оруулагч болно. А эдгээр энэ бидний энэ хувь нэмрийг үнэлэх тогтолцоо гарах хэрэгтэй юм байна. Энэ маань дараа дараагийн энэ 2 жилдээ ордгүй маха тэрний дараагийн 2 дахь жилдээ орох хаа гэдэгт найдаж байна. Тэгээд эсвэл хөлийн чанах нэгэн иргэнийхээ хэлсэн үгээр эх орно гэсэн сэтгэл байхад элег нэгтний гэсэн өгүүлэл байхад төмөн бэрийн гадраас ч гэсэн бүмэн төсөө хүргэж чадна гэсэн ойцсон гэсэн иргэний энэ сайхан үгээр илтгэлээд усъя. Хатлын байцаа. Хан шашны гайхамшиг итгэлт хамбын лагшанд бараалх хайлал. Та хамбын хүрээнд зочлон итгэлт хамбын өргөнд хамбламда бараалхан гүн ухааны цогчин ногоон дарихийн сахиусны жанрайсгийн дүйн хорин дугнуудад мөргөлхийн ногоон дарихийн хүслийн чулуунд хүслэн даатхан аштин заяган төгшлэж. Улан утгатай танилцах хамбламын адистатар шанхүртэх ариуслын аяллаар аялаарай. Ариуслын зуч буддаа түр. Дүйн хорин ван 2017. Дээрхин гэгэн тэндалай бэгш бурхан бэгш төгсгэгэрлин хутух хүртсэн энтхгэн бодг аяад 34 худагэн дүйн хорин ван айлдан. Ариун омин садан таны хүмүн бидний хийгээд хүрээлэн буй гаригэрэг сэн зүй тогтцэн тухай айлдадаг дээдийн омин айлдүр хүртэн Бурхан багшин зарилгад ариун дагшин газруудаар аялах ариуслын аялалд өрж байна. Та Непалын Катманду хоттох Жарын Хашуур, Соёмбунат Цобург, Люмбини дэх Лакшин Менделсэн газар, Энтхгийн Кушинагар дэх Таалал Төгссөн газар, Энтхгийн Түхтэн Наланда их сургуулийн туйр, Гүн ухааны үзлэн лон альдсан Ражгэр, Гэгэрсэн, Бодигая, Анх дөрвөн үнний сургаалан альдсан Сарната тэргүүтэн түүхэн мөргөлийн замаар аялан ариуслын замаар замнаарай. Ариуслын зуч буддаа түр. За сайн сайн сайхан юу вэ? Сонинтой хөө. Аав ээжигээ баярлуулах сайхан боломж гарлаа. Хүүш юу сайн юм бэ? Далаа багш малдд юм байна. Тэрний буддаа түрийнхэн зохион байгуулдаг гинэ. Хоёлаа хөвчүүлээ явуулах уу? Тэг бүртгэлийн эзэнээс эхэллээ. Эхэлчих. Хүүш читгүүд надад усныхын амрын нөгөө би одоох яриатах юм. 7-14-37-64-9-10-37-64 Буурдуудаа баярдуулгаад хуйнын нэрнээ.